За сайн байцгаана. Дөвшөгийн подкаст эхэлж байна. За дөвшөгийн подкаст дотроо ирчүүд гэсэн бас нэг сайхан болонтой болсон байгаа. За энэ ирчүүд гэсэн болон дотор маань бол Австрали улсаас манай Төвшин Баяр маань оролцож байгаа. Америкийн нэгдсэн улсаас манай Очроо маань бас оролцдог байгаа. За тэгээ бид бол бас хэд хэдэн дугаарыг бас ардаа үдчээ. За тэгээ энэ өдрийн мэндийг хүргье. За энэ өдрийн мэнд. За. За тэгээд өнгөрсөн 7 хоногт баха тий. Манай бид гурвын ярьдаг подкаст орсон. За тэгээд сэдв бол PC тоглоом спортын төрөл мөн үү гэсэн одоо ийм одоо гарчигтайгаар орсон байгаа. За тэгээд энэний нөгөө үзэлтийн хандлтыг бид нар одоо яг энэ ирчүүд гэсэн подкастын хэсэг дээр бид нар яг ингэдэг байгаа. А төвшөө өмнөх нөгөө төвшөө подкастаас ялгаатай нь юу вэ гэхээр бид гурав эхлэхээс өмнөх подкастынхаа одоо коммент хэсгүүдийг бол уншдаг байгаа. За тэгээ YouTube нь бол манай очроо, Facebook нь бол манай төвшөө мэн уншдаг. За тэгээ энэ уламжлал бол бүр анханаас эхлээ явсан байдаг байгаа. За тэгээ уламжлалын дагуу өмнөх подкастн дээр за YouTube-ээс эхлэе те. Хамгийн онцлог коммент нь манай очроо хэлээч. За энд нэг юу яасан залуу Челси Лондон гэж тоглодог байж хагаад тоглохоо болчих нэг тийм залуу коммент хийсэн байна л да. Монгол бол яасан ч болохгүй. Архитер нэмээд писинт живх нь би тоглодог байж байгаад 2 сар тоглоагүй илүү өөрийн хөв хүний хөвчөлд анхаарч ихэлсэн. Тэгэхэд яг Дотагийн нэг тоглолт дунджаар 1 цаг болдог. Энэ хугацаанд би 75 хуудас ном уншиж Йог болон бие тамир хийх цаг хугацаа гарч ирж байна. Та нар дараагийн подкастаараа зурагт нэг цагаас дээш үсхийн үр нөлөө гэдэг нэг сэдв аваад үзвэл яаж байна? Миний үеийн залуучууд ном уншихаа байсан энийг угаасаа мэдэж байгаа байх. Уншсан ч хайрын зохиол аимшиг өгүүлгээс хэтрэхгүй байна аа гэх. Нэг ийм коммент ицсэн байна. Тоглож байгаа тоглохоо болчих. Одоо ерөөсөө энийг л хилээд байгаа юм шүү дээ. Ер нь тий цаагуур болоод миний хувьд лав энийг л яриад байгаа. Тэгээ залуу бол яг гоё олоод битцсэн юм шиг надад санагдчихэ. Тэглээ хайрна. За, төгшөөгийн. За, Facebook дээр нэг цоон коммент байна. Тэгээд би бол одоо тэр нь энэ гэж онцлон хэлмэргүй санагдаад байна л да. Аа, тэгээд ихэнх бичиж байгаа хүмүүс нь болохоор ингэсэн байна. А та гурав ярьж байгаа сэдвийнхаа талаар сайн судалж үзчихээ яривал яасан юм бэ? Аа, тийм байл. Аа, гисэн маягтай битсэн байлээ. Аа, би бол энийг хэлэхэд зүг гэж бодож байна. Аа, хоёрдугаар тхиим бол бас нэг юм хэлмээр байгаа. Аа, бид гурав аа одоо энэ хийж байгаа подкаст болгон дээр гуруулаа гурван өөр сэдвийг аа зөвхөн өөрснийхөө бодлыг хуваалцаж ярилцдаг гэдгийг хүмүүс маань анхаараарай. Аа, тэгэхээс биш бид нар заавал нэг төгс төгөл төр мэдээлэл өгөх гэж тийм ээ. А эсвэл болвол хүмүүсийг тийм нэг юм одоо танин мэдгүй чанартай ч юм уу тийм байх гэж зориогүй зүгээр юм Монголын 3 ихтэй хүн а энэ талаар ийм бодолтой явдгийм байна гэдгийг хэлэх гэж зорьсон. А гэдгээр би одоо тэр нөгөө нэг судалж ярих хэрэгтэй гэсэн хүмүүст хариулт өгч байна нэгдүгээр. А хоёрдугаар гэх юм болвол ихэнх хүмүүс e-sport мөн гэсэн байна. Аа энэ подкастын доор байгаа сэтгэлүүдийг анзаархад урд урдын подкастаас нэг онцлог харагдаж байгаа юм нь залуучууд маш ихээр битсэн байх шиг байна ихэнх хүн. Урд нь бол дандаа бүсгүйчүүд битдэг байсан. Аа энэ удаа манай e-sport-ийн залуучууд битсэн байна. Энэ залуучуудаа баярлалаа. Аа тэгээд хоёр дахиад нэг зүйл хэлэхэд одоо та гуруулаа тоглодгоо мэдхгүй байж үгүйсгэлээ гэсэн байна. А энэ нэг талаараас үнэн байж магадгүй өөрснөө тоглодгоо болохоор а хоёрдугаар энийг ганцхан бид бүр хэлж байгаа юм биш. А их их тохиолдолд байгаа байдал нь ингэж харагдаж байгаа учраас а ийм бодол бас бид бүр төрсэн байж магадгүй гэж би бодож байна. А ягаад гэвэл Монгол цөөхөн залуучуудтай а энэ залуучуудыг хэдэн хөвөн тоглож байна. А хэдүү өгн яг үнэхээр e-sport гэж байж байгаа бол мэрэгжлийн төвшөнд тэрийг тоглож байна. Одоо жишээ нь тэрийг ажиллаа болгож байна. Одоо би бол заавал яг мөнгө гэж ярмааргүй байна л да. Ажиллаа болгож, зорилгоо болгож,
тэрэн дээр амжилт гаргахын төлөө хэр их хөнгө тоглож гин. Аа тэгээд тэгхгүйгээр чөлөө цагаа өнгөрүүлж, зугаа цэнгэл болгож, хонон унжин хэр их хүн тоглож гин. Аа гидэг тал дээр залуучууд манаас өөрснөө бодосоо овоо усгааг болвол шаацгаас уухгүй гэж үг гэдэг тийм ээ. Тэрэн шиг хэрвээ өнөөдөр ийм төвшөнд айл гэрийн хооронд ямар нэгэн маргаан бисинес болдог ч юм уу, жирэмсийн эхнэрийнхээ орхиод яваад тоглоом тоглоод таныгаар халуун болчихдог ч юм уу тийм ээ. Иймэрхүү байдаг бол мэдээж энийг бид гурав ярьсан яриагүй одоо энэний нөгөө сүрэг тал болж харагдана л да. Ийм нэг юм байна. Ахиадныг зүйлийг хэлэхэд энэ одоо e-sport-ыг одоо судалдаг Ариун Заяат гэдэг Америкт байдаг нэг ихч байдаг юм байна. За. Манай найз над руу явуулсан байхгүй одоо энийг Сан Франциско хотод амьдардаг гинэ 53 настай ихч өөрөө тоглолт хүмүүсээс судалдаг. Энэ спортыг таниулахын тулд хүмүүс бас их юм ойлгуулахын тулд их одоо өөрөө пэйж хөтөлдөг ийм хүн байдаг юм байна. Тэгээд энэ хүний нэг ярьцлагын над руу явуулсан байсан. Би тэрнээс уншсан чинь энэ цахим спортын ач холбогдол нь юу юм бэ гэсэн асуултан дээр багаар ажил сурдаг хилний тодорхой хэмжээний мэдлэгтэй болно. Тархины ажиллагаанд дэмтэй гихмит олон сайн талууд байдаг гэж хэлсэн байна. Энэгээр би юу хэлэх гээд юм бэ? Яг энэ бас байж болох юм. Энэ хүн үнэхээр өөрөө тэрийг ингээд судлаад 3 жилийн хугацаанд ч хэлүү судалж байгаа юм байна л да. Тийм болохоор бидрээс илүү мэдж байгаа гэж би найдаж байна. Тийм болохоор ийм давуу талууд байж болох юм. Нөгөө төгөр энэ хүн маань өөрөө бас хэлсэн байна. Нийт массаараа ингэж энэ донтож те яг спорт гэдэг чиглэлээр нь биш. Тэгж хүүхдүүд тоглож байгаа учраас энэ нийгэмд ингэж сөрөг харагдаад байгаа юм аа. Гэж бас одоо энэ e-sport-ийн загалмаас ээж гэж яриад байгаа энэ ихч хэлсэн байна. Тэг, нөгөө талаар сөрөг тал нь бас ийм байна гэдгийг хүлэн зөвшөөрсөн. Зүгээр би юу хэлэх гээд байна вөхөр залуучууд маань өөрснөө бас бодох цаг нь болсон баха. Тэг, ганцхан яг л тэг бид гурав тоглодгоо болохоор сөрөг талыг нь ярьсан байж болно. Сөрөг харагдсан байж болно. Гэхдээ үнэхээр мэддэг чаддаг хүн нь бас ингэж хэлсэн байгаа учраас энэ тал дээр анхаараарай. Үнэхээр энийг спорт болгож ажил болгож явж байгаа хүмүүст нь тэр чигээрээ яваад амжилттай байдаг гэж болно. Тийм амжилтгүй байх юм бол хонон үнжээ явах шаардлага бас байдаг үгүй юу те. Энийг донтолт гэж хэлэх үгүй юу гэдэг тал дээр бас залуучууд маань цааш нь өөрсдөө бодно үү те. Гэж л бодож байна тоо. Хамгийн гол нь яг төвшөгийн хэлснийг л бодосоо энийг нэг дүгнээсээ гिचл одоо бодчих л энэ сэдвийг хөндөж ярилцсан байгаа юм. Хамгийн гол юм нь ерөөсөө тий. Ерөөсөө хүм болгонд ерөөсөө энэ дэлхийд тий баянч бай, тарганч бай одоо ер нь ямар ч хүнд 24 хон цаг л байдаг тий. Тэгэхээр тэр 24 хон цагийн хідэн та амраад, хідэн өөрийгөө боловсруулад, хідэн цагт нь тий өөрийнхөө чөлөө цагийг яах вэ гэдэг бол таны сонголт. Тэгэхээр энийг одоо ингээл тэр 24 хүн цагийг л одоо дийлэх цагийг эн чинь би спортоор хичээлж шүү дээ гэж өөрөө өөрийгөө хуураад хамаг сайхыг эргэж олдохгүй тэр залуу нас тэр хамгийн үнэтэй цайтаа өнгөрүүлэх тэр цаг мөчөө энэнь зориулаад байгаа тэр залуучуудад л харамсаж нёгийг бодосоо л гэж энэ бүгдийг ярьсан юм. Тэ? Тэрнээс биш энэ бол спорт биш эгэ өгүүсэж байгаа юм бол биш мэдээж энийг спорт гэдгийг нь бол хэлсэн хэлээгүй бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. За тийм л байна да. Амууд ач холбогдлын тал дээр л анхаарах хэрэгтэй байна тийм ээ. Хамгийн гол юм нь ерөөсөө л тэр. Манайд ч бас мундаг тамирчид байдаг юм байна шүү дээ. Би одоо хүмүүсийг тэгэхээр нь бас нэлийн хэдийн юмнуудыг цааш нь үлдсэн. Манайд ч мундаг тамирчид гадаад руу очиж тоглодог тамирчид бас байдаг юм байна. Гэхдээ өнөөдөр тоглоод байгаа залуучуудын жийлэнх нь тамирчид үгүй юу гэдгээ бас бодох хэрэгтэй. Энэгээр амжилт гаргаж чадах нь чадахгүй юу гэдгээ харах хэрэгтэй. Чадахгүй нь бол болоод чаддаг юмараа амжилт гаргахын төлөө явах хэрэгтэй гэж бодож байна. Миний бодол энэ бол.
Тэгэл миний хамгийн их баярлж байгаа юм нь залуучууд цаг гаргаж бүсгүүчүүдээс илүү залуучууд маань сэтгэл хөдлөж бид гурвын уулын бид гурвын гурван сэдвэр ярьсан. Нэг ч гэсэн анхаарснаа баярлалаа гэж бодсон юм байна. Харин. За тэгэд энийг болоод манай тэр тоглодог залуучууд, за тоглох гэж байгаа залуучууд, за ер нь тэгэд энийгээр өөрийнхөө одоо тий стрессийг тайлдаг залуучууд эдгээр өөрсдөө нёгийг бодож хоёрыг тунгаах хөлгөдөө нэг амир үгүйсгэсэн юм бол байхгүй зүгээр химжээ хязгаартай тамирчид тий. За тэгээд тамирчид бол мэдээж энүүгээр хичээлээд үнэхээр л одоо тий энүүгээр дэлхийн нийтэд гарч энүүгээр өөрийнхөө амьдралыг залгуулъя гэж байгаа бол амжилт төсөө тий. Бас энүүгээр бас үнэхээр одоо эн чинь бас баг киноны одоо энэ хөл энэ фанатууд юу идэр чинь баг энэ хөл өмгийн фанатуудаас илүү гарах гэж байгаа юм билээ шүү дээ одоогийн байдлаар. Одоо энэ тогломийн ертөнцийн фанатууд чинь энэ дагагчид юу идэр чинь хөл өмгийн фанатаас илүү гарах гэж байгаа гэсэн тоо үзүүлэлтүүд гарч ирж байлээ. Ээ удаартай. Тэгэхээр чи энэ яг үндэ бол энэ тогломийг гаргаж байгаа компаниудын маркетинг ажил бол маш сайн явж байгааг л үр дүн л те. Тийм би бол ерөөсөө энийг бол юу гэж хардаг вэ гэхээр энэ тоглоом бүтээж байгаа том том компаниудын маркетинг менежерүүд бол ажиллаа сайн хийж байна л гэж дүгнэдэг. Энийг бүр спортын хэмжээнд хүмүүст хүлээн зөвшөөрүүлж спортын хэмжээнд аваач чадсанд нь те. Энэ бол тэдний Toyota компани хүртэл энэ өөрснөө ийм тэмцээн зохион байгуулсан гэж бичсэн байх шүү. Өөрснөө ивент өгч ийм одоо e-sport гэдэг юм уу, компьютер тоглоомын тэмцээн гэдэг юм уу одоо. За тэгээ энэ бол бидний өнөөдрийг ярих сэдв биш. Энэ бол өнгөрдөг одоо бид гурван ирчүүл подкастн дээр хөндөгдсөн сэдв байлаа. За тэгээ энэ дээр бол бас нэлээд залуучууд маань бас өөрсдийнхөө хүсэлтийг, өөрсдийнхөө сэтгэлдлийг бас сайхан битсэнд маш их баярлалаа. Тэгээ энэ мэтчлэн бас бид гурвын ярьсан сэдвүүдээр өөрсдийнхөө үзэл бодлыг комент хэсэгтээр бичиж ингэж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх нь өнөөдрийн бид гурвын подкастын гол зорилго юм аа. Тэгэхгүй бол залуу тэр дундаа манай Монгол залуучуудын нэг нийтлэг ажиглагдаад байгаа юм нь айгүй сайхан бодож тун зөвийг бодож тунгаадаг. Даанч гадагшаага илэрхийлэх тал дээр манай ер нь дийлэх залуучууд айгүй тийм ичим хийч гэдэг юм уу? Айгүй тийм дуу цөөтөө нэг Монгол хүний даруухан зан гэсэн үгээр ингээд нэг өнгөрөөчөд өгдөг. Яг тэрнээсээ болоод маш олон залуучууд айгүй сайхан сайхан шансуудаа алдаад байгаа юм шиг надад харагддаг байхгүй. Тэгээд миний бодлоор л энэ залуучууд өөрсдийнхөө үзэл бодол би энийг юунаас гарч авсан гэхээр би нэг Монголд байхдаа бол их анзарч хардггүй байсан юм бэл. А гадны нутагт ирээд энэ гадны залуучуудын энэ өөрсдийнхөө чөлөөтэй илэрхийлж чаддаг юу хүсэж байгаагаа, юунд дургу байгаагаа чөлөөтэй илэрхийлдэг. Чи надад таалагдахгүй, чи надад таалагдчих, тэ? Тэрийгэ чөлөөтэй илэрхийлж чадаад байгаа нь эднэрт маш том боломжуудыг бас цаагаараа нээж өгөөд идэгин байна гэдэг олж харсан байхгүй. Тэгэхээр бид нэр өнөөдөр бид гурвын ярьсан сэдв таалагдахгүй гэж бас болно шүү дээ. Тэрийг бас чөлөөтэй илэрхийлж бид нар сурах хэрэгтэй. Хүнд үгүй гэж хэлж сурах хэрэгтэй. Энэ бүгдийг л одоо амхиндаа л тэ юмыг тэгээд эн чинь өөрийгөө илэрхийлж байна гэдэг чинь тухайн тэр мэдээллийг тархиндаа боловсруулад гадагшаахаа эргээгээд гаргаж байна гэдэг чинь хамгийн том чадвар юм билээ шүү дээ. Энийг л хүсэж байгаа юм ерөөсө хамгийн гол юм нь. Тэ. За тэгээ өнөөдрийнхөө сэдвийг би эхлүүл яаж вэ те? Тэг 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 олон асуудал. Тэг. За би нэг ийм ажигласан юм аа залуучуудаа ирчүүдээ те. Та хоёроос асуумаар байна. Бас мөн энийг энэ подкастыг сонсож байгаа ирчүүдээс асуумаар байна те. Тэгэхээр энэ дээр бас та бүхэн бас хариулаарэ гэж хүсмээр байна. Та бүхэн яг өөрсдийнхөө ойлголтоор л бас та нараас сонсомоор те. Сайн эцэг их гэж яг ямар хүнийг хэлэх вэ? Юу гэж бодож байна? Өнөөдөр бид нэр яг 10 жилдээ яг энэ сэдвэр хичээл оруулж ирсэнгүү, тий? 80-аад оны залуучууд бид нар яг аав ээжээс сайн эцэг их гэж ийм хүнийг хэлээ шүү. За ингэж байгаадах юм бол чи өөртөө мундаг аав болно шүү. Чи мундаг ээж болно шүү гэж тэр болгон бас ингэж сонсч байсэнгүү. Яг энэний талаар бас яг ингэвэл хүүхдээ яг ингэж өсгөх чадвал чи бол хамгийн бэст аав болон чи хамгийн сайн ээж болно гэсэн бас ном тохимолч бас яг өнөөдөр бас яг эцсийн байдлаар бас гарч ирээгүй юм байна. Тэгэхээр та хоёрын бодлыг би бас сонсомоор байна. Та хоёр хоёулаа одоо яг манай төвшөө мэн бол одоо мундаг аав шүү дээ. Манай очроо мэн бас хүүтэй байгаа тий. Тэгэхээр яг та хоёрын бодлоор яг сайн эцэг
их гэж яг ямар усуудыг хэлэх вэ? Хүүхдийн боловсролтой аягүй сайн анхаарат байгаа эцэг хий хэлэх үү? Эсвэл хүүхдээ нэгч өвдөхгүй хүүхдээ ирүүл саруул өсгөөд байгаа эцэг хий хэлэх үү? Яг аль нь вэ? Ер нь бол. За, хинээс нэг хэлэх үү? За, аас бол амар гүцэл цонго очроо байна. За, мундаг аа би сая чамайг асууж байгаа бодчихлаа л дээ. Нэрээ хинч надад ийм хүнийг мундаг аа гэдэг юм аа. Гэж юусыг хийж байгаагүй те. Тэгэхээр яг би зөв сая бодлоо л да мундаг аа гэхээр ерөөсөө л тэр хүүхдийг илэг бүтэнл аж аргалтай л амьдруулж чадчихагаа бол мундаг аа гэж тодорхойлох юм болоо гэж бодоод байна л да. За. Би баг бахад нөгөө аав герман руу явж машин зөөдөг. Ерөнхийдөө ээжтэйгээ, хчтэйгээ ингээ гэрте гурвуулах нь үлддэг байсан. Тэгээд аав машина германаас хөлөөр нь оруулж ирдэг. Ирэнгүүтлээ энд нэг баг 14 хоног явж штэ германаас Улаанбаатар руу Монгол руу. Тэгээд ирэнгүүтлээ нөгөө машин айгүй хурдан зарагдчихдаг. Тухайд ч нэг Mercedes Benz ч айгүй ховор байсныг шилэхүү тэгээд газ зарагдал тэгээд буцаа яваад өчдөг байсан байхгүй. Тэгээд би тэр баг багта би боддог гэсэн аа гэж одоо юунд хэрэгтэй хүн байдаг юм бол тэгээд авиг боддог гэсэн байхгүй. Тэгээд одоо яг ингээд өөрөө ирсэн чи яг нөгөө аавын амьдралаар би одоо амьдарч байгаа байхгүй. Өглөө би хүүгээ унтчихт нь гар явна. Орой би хүүгээ унтчихт нь орж ирдэг. Тэгэхээр одоо миний хүүч гэсэн бас боддөг юм болов тий. Хаяада бас тий. Тэгээ аав гэж нэр яагаад хэрэгтэй? Аав ер нь яадаг юм бол гэдэг. Гэтэ одоо ингэ би бодоод тахаар ерөөсө би миний төлөөлөл тэр хүн гэж авсан байгаа даахгүй тийм. Хаа байсан? Германаас хамаг амь насаа дэнжин 50 барим байж тэндээс хөлөөр машин оруулж ирээд. Тэгээ яг юуны төлөө? Өөрийнхөө төлөө юм уу? Эсвэл одоо манай ээжийн төлөө юм уу? Гэхдээ бас үгүй. Ерөөсөө л энэ хитэн хүүхдүүдийнхэн төлөө явсан байгаа даахгүй. Тэгэхээр яг зүгээр би яг энийг ингээд бодохоор ер нь бол элэг бүтэн тэгэж аж аргалтай амьдруулж чадчих байвал мундаг аав гэж тодорхойлъё дол гэж би бодлоо. Аз жаргалтай. Тий. Аа. Тэгэхээр бас наа чи бас айгүй бас ингээд яг ойлгоход айгүй хэцүү юм аа. Хэцүү үү? Амар том сэдв байна. Одоо жишээ чиний яг хэлснээр за хүүхдүүдээ яг яавал аз жаргалтай байлгах юм? Яавал одоо ингээд мөнгийг хахтал нь өгөөдөх юм бол аз жаргалтай болох уу гэдэг талаар асуулт гараад ирж байгаа байхгүй юу? Эсвэл яг хажууд нь ингээд чиний хүсээд байгаа одоо ингээд хажууд нь аав нь байгаа гэвэл хүүхд аз жаргалтай байна тий? Тий. Тэгэхээр чи бас ингээд мөнгөгүй болгочихор бас хэцүү байгаад байдаг тий? Тий. Тий. Яг ингэж байгаа байхгүй би бас хүүхдээ ингээд ажиглаж үтсэн байхгүй миний хүү яавал аз жаргалтай байдаг ингээд. Ингээ харахаар юу вэ? Баруун талд нь ээж хөвцсөн, зүүн талд нь аав хөвцсөн. Өөрөө голтой ингээл хөвцөж байгаа нь юу вэ? Хамгийн том ажралтай байгаа даа. Тэрнээс биш нэг тоглоом гэдэг зүйлээс өөдчдөг, хоол гэдэг зүйлээс өөдчдөг ч юм уу. Тэгтээ юу вэ? Аав ээжийнхэн голт хөвцөж байгаа хүүхдэл хизээч өөддөг юм байна. Байнгын үргэлж ажралтай байдгийн байна гэж би одоо дүгнсэн гэж хэлэх үү. Тэгэхэр бол юу вэ? Цаг зав их гаргадаг тийм ерөөсөө хүүхдээ гэдэг ээж аваар хоёулаа ингээд хайраар өсгөх хилэн бол тэр хүүхэд аз жаргалтай байх юм байна л да. Аа. Бас том сэдв байх шүү нэ. Харин тий. Би бас энийг нилээ бодсон тэгэл. Тий. За за. За тэгэд энэ тийм байна. Аа. Манай очроогийн ярьсан дээр бас та бүхэн бас өөрсдөх үзэл бодлыг бас хэлээрэй. Аа. Тий. За төвшөөг юу? За миний хувьд гэх юм бол би бол тэгжэл бодлоо л та сая. Аа хамгийн сайн аав гэдэг бол өөрт оногцоо үүрэг хариуцлага. Сайн биелүүлж байгаа хүмүүст байж магадгүй. Яг тэр гэж би хэлж болж чадахгүй л байна л да. Тийм байж магадгүй. Тэр ер нь их дүхөх болов гэж бодож чинь яг зөв товчхондоо бол араал даажих хэрэгтэй л гэж би ер нь боддгий. Аа хүн өөрөө амьдрал цохоё гэсэн бол араа даах хэрэгтэй. Тэгэж одоо айл өхөнд тус уусан бол шттэ. Аа хүүхэдтэй бол ингээ хүүхэдтэй болцсон байгаа бол араал даах хэрэгтэй. Энэ үгс үг гэхээр үүрэг хариуцлага төлөөж яах хэрэгтэй. Аа тэгэхээр бас нэг юм юм байна. Хүний аав ээж болж байгаа бол хүүхдийнхээ бүх дурсам хамгийн сайн аав ээж хүүхдийнхээ бүх дурсамжинд нь л үлддэг.
байх хэрэгтэй л гэж би боддгийн. Аа, бид нар мэдээж хүүхдүүдийнхээ төлөө бүх зүйлийг зориулна, бүхэл аав ээждэг шүү дээ. Хүүхдээ сайн сайхан байхын төлөө, аа, боловсрол хэрэгтэй бол боловсролтой болгохын төлөө гэд ярахаар ихний тохиолдолд мөнгөтэй холбогдчихдаг байхгүй. Аа, тэгэд мөнгөтэй холбогдохоор мөнгө болохын төлөө аав ээж хэрэг зүтгэн өглөө өдөргүй явна хүүхдүүдэд хайна. Аа, ихэд хүүхдүүд өсөж идэг те. Аа, тэгэхээр миний нэг бодол үзэх байхгүй. Ажил хийж байгаа ч гэсэн ямар нэгэн цаг зав гарах юм бол бид нар хүүхдүүдтэйгээ аа тэр гоё дурсамж хүндэн цуг байх хэрэгтэй. Одоо чи нэгдүгээр ангид орохт нь аав ээж хоёр нь хоёлоо хөргөж өгчдөг. Аа, сургуулийн гадаа нэгдүгээр ангид орж байгаа 6 нэг ахуулчдаг. Аа, энэ магадгүй 20 жилийн дараа намайг нэгдүгээр ангид ор өөрөө санахгүй байсан ч гэсэн аав ээжтэйгээ ахуулсан зураг байж идэг. Энэ ч бас гоё дурсамж болж байгаа байхгүй юу? Тэгэхээр гол зүйл нь зурган дээр биш л дээ. Тэр одоо нэг хамгийн гоё мүч гэдэг дээр нь ярьж байгаа юм. Аа, бид нар хүүхдүүдийнхээ төлөө ажил хөдөлмөр хийж одоо нөхцөл одоо нөө өсөж боожохт нэрхтээ зүйлсийг хангах үүрэгтэй. Энэ үүргээ биелүүлэхдээ аа, бид нар бас сайхан дурсамжууд нь дандаа хамт байх ёстой гэдгээ мартаж болохгүй гэж би боддог байхгүй юу? Аль алийг зөвхүүлж. Аа, жишээ нь манай охин балетны балет курс явдаг байхгүй юу? Аа, тэгээд улиралд нэг удаа тоглолт болтгий, тайлан тоглолт маягийн Орсын Орос балет курс байхгүй юу? Тэрэн дээр би тэр гэр бүлээр очих юм. Аа, очихдоо хамгийн гоё одоо сая 2 дахь дээр нь очих тоо. Хамгийн гоё хөвцөө өмсч очих юм. За. Би бол яг үүндээ өөрөө бас сайн ойлгодгоо байхгүй юу? Балет надаатык бол охин маань өөрөө бүжиглэнэ гэсэн болохоор аа, тийш нь оруулсан. Аа, өөрөө бас бүжгийн эвсэлтэй байна гэж ихнэр өдөр ярилцаад оруулсан. Аа, тэгээд очихдоо манай хүүч гэсэн аа, костюм нөөмс очихдаг байхгүй юу бид нар. Одоо хоёр очихдоо. Аа, тэр нөгөө юуг нь хүнддэг ч аа, урдлагын. Тэгээд охиноосоо асуудаг. Ямар хувцас өмцөд очих вэ гэдэг. Ямар ч хамаагүй өгөхгүй юу. Одоо нөө балет центрийг үзэхдээ дөөрмөр үзэхдээ хүмүүс их юм гоё уцалж очт юм байла шүү дээ. Би ч өөрөө зүгээр яг тийм юм үзээгүй л дээ. Надад жоохон сонирхол байхгүй. А гэхдээ би зүгээр тэрийг яг сонссон болохоор охноос асуусан. Тэгсэн чинь тэг над тгсэн байхгүй. Ямар ч хамаагүй өвчтө очоо өөрөө мэдгээд. Тэгэхээр би подолктой өмдтэй гэхгүй. Ингээд очих уу? Эсвэл болов аав пижака ингээд өмсөө цанцтай ингээд гоё очих уу? Тэгсэн чинь гоё очих гэдэг. А тэгээ тэрнээс хойш тийм гоё очиж байгаа. Ахын ч очиж байгаа. Тэгээ би тэрийг ингэж боддог байхгүй юу? Ингээд яг хоо миний охин бүжигч юм болж магадгүй болохгүй ч байж магадгүй энэ бол өөрөө сонголт шүү дээ. Аа, гэхдээ олон жилийн дараа зурган дээр биш өөрийнх нь тархинд энэ чинь ингээд үлдчихсэн шүү дээ. Дурсамж болоод. Би нөө охин тийм дурсамж болоод охинтой их гоё сэтгэл төрөх байх гэж боддог байхгүй юу? Тайзан дээр гарчаа бүжиглээл нөө бидрийг харчаал инээж мнэгээл бид нар бишдэг мшдгийгээл тэгэл ингээд сүулт нь яг одоо охин маань тэгж бодохгүй ч байж магадгүй миний үед би тэгж боддیں۔ Сүулт нь ингээд зэрэгтэл байгаа аавыгаа ахыгаа ингээд харахад тэгэнт айгүй гоё хөлттэй ингээд чи өөрт нь гоё сэтгэл төрөх байх гэж би боддог байхгүй юу. Яг зүгэл ингээд миний юм дээр ингээд айгүй тийм гоё хөлттэй ирлээ гэд те тэгэхгүй би өдөр тутмын өвчтө очих юм бол яг л зүгээр аав ээж ирж үзлээ л гэж бодох байх. А илүү гоё өвчтэй байх юм бол бас их гоё урсамж бол үүдэж хатуу мандаа гэж боддгийн зүгээр яг энэ нэг юм миний бодож байгаа нэг ганц жишээлтэй яг сая орж ирсэн. Тэг, ер нь бол би бас очруудаа гэж бодож байна. Тэр үрд нь ерөөс аав ээж ойлгодгүй байсан юм байна. Ойлгодгүй юм байна. Одоо өөрт нь одоо нэг өсвөр насн дээр а их сургуульд орчоод ч гэдэмүү те. Тэгж байгаа анхны үгүүд төрөхдөө аав ээж амар ойлгот юм байна. Би бол яг тэгж л ойлгож байсан. Одоо би ингээл буруу үгтэй болчоод өөрийнхөө насыг бодоод бодож идэх байхгүй. Би энэ настай 3 үгтэй байна. Тэгэхээр миний энэ насантай манай аав ээж 5 үгтэй байсан байгаа байхгүй. Тэгэл би 3 хүүхэд бужигнаал заримдаа ч бас хэцүү шттэ. Хүүхдүүд ч шүүгэлдэл дээр. Тэгэл тэгэхэд би боддгоос 3 хүүхэдтэй би ингээл ингэж яхад манай аав ч 2 5
авын тав хүүхдтэй яаж үйж исэн юм болов гэд. Тэгээд бодохоор мэдхгүй юм да одоо тэгээд миний одоо гол хэлэх гээд байгаа санаа бол сайн аав ээж байхын тулд хүн болгонд явж байгаа бах. Дүгүр дүнгцээ миний бодож олсноор бол хамгийн сайхан дурсамжинд нь төрсөн ухаарснаас нь ахуулаад бүх дурсамжинд нь хамт байсан хүмүүс л хамгийн сайн аав ээж байх болов гэж би бодлоо. Ягаад гэвэл хүн ингээд эцэг хүн байхгүй болсон ч гэсэн үргэлж нөгөө нэг уурсан дурсамжуудаараа ингэж хөглөгдөж явж байгаа гэдэг нь надад санагддаг. Жишээ нь тийм би одоо ингээд хүүхдүүдтэйгаа янз бүрийн нэттэй юм болоод ч юм уу тэгээ байж хахад миний бас багын аав ээжтэйгаа тэгжсэн юмнууд мөн заримдаа санаанд орж ирдэг байхгүй юу? Тэгэл эсвэл болвол ингээд нэх гоё ингээд одоо сэтгэл хөдлөсөн байх үед ч юм уу надад бас нэг тийм миний ээжийн тухай одоо яг ингээд нэг айгуу сэтгэл хөдлөж ирсэн юм одоо миний аавын тухай айгуу сэтгэл хөдлөж ирсэн юм эсвэл болвол ах их дүүнэр маань ингээд тохиол жисэн инээдтэй юм уу надад санагдаад заримдаа бас ганцаараа энийгээ л байж гэсэн надад гоё санагдчихээн. Аа тэгэхээр ингээл хүнд ер нь явж явж одоо бид нар ингээл нас яваал хөвшрөл одоо хүүхдүүд маань ахаал хүүхдүүдтэй болоод ингээд ирсэн ч гэсэн бид нарын ээж автаа өнгөрүүлсэн хүүхэд насны гоё гоё дурсамжууд л хүнийг ингээд үргэлж гоё хөвгөлж тэ одоо өөр бусдаас шалтгаалахгүйгээр инээлэг жийх юм болов уу гэж би боддог байхгүй юу? Тэгэхээр одоо миний ганц боддог юм хүүхдүүдтэй их гоё дурсамж л үлдээж явах хэрэгтэй болов уу гэж боддгийн. Зүгээр яг миний бодлол та зүгээр. Энийг ингээд бас мартаж санах үеч бол байж л байна л да одоо нөгөө өнөөдөр өдөр тутмынхаа нөгөө амьдрал тэртэл тэ нухлагтаар. Одоо нухлагдсан гэхээр бас арай жоохон хэцүү санагдаад байх юм аа нэг амар нөгөө хүн болгон адилхан ингээд амьдрах гал явж явах чи одоо би нухлагдаад юм ихэр надаас байдгаа хүмүүс байж байгаа шүү. Аа. Бүр хэцүү нухлагдчихж байгаа хүмүүс. Тэгэхээр би бол өөрөө бас нэг нухлагдчихжээ гэж хэлмээргүй л байна. Зүгээр яг нөгөө нэг түүний өөрийнх нь л юу ахал та чадвар л ахал та нөгөө тэрийг давж гарах таах тийхээч гэдэг юм уу те. Одоо шинэ заримдаа ч бас хэцүү санагдгүй юу бас байж л байна. Аа тэр бүхэн л хүнийг их гоё дурсамжууд хөглөж чад юм болов. Тэ ер нь бол тавцандоо тийм л гэж л бодож байна. За энэ дээр нэг ийм мэдээж сонсож байгаа улсууд маань бас бидний ярьж байгаа дээр өөрсдийнх нь бас үзэл бодлыг хэлээрэй. Энэ дээр одоогийн байдлаар бол яг энэ бол яг хүүхдээ ингэж хүмүүжүүлсэн хүн одоо ингэсэн хүн бол зөв сайн ээж аав гэсэн яг ийм эцсийн одоо юу бол байдгүй юм байлээ. А гэхдээ би бас нэг юмыг ажиглаж харсан. Бас тэр нь юу вэ гэхээр би бас нэг энтхийн нэг хүнтэй бас нэг ингээд яг ингээд зөв эцэг их гэж ямар хүний хэлэх вэ гэд те асуугаад ингээд ер нь олол ингээд шивэдүүд та нар яаж ин хүүхдээ ингээд те хүүхдээ ингээд яаж зөв аав зөв ээж байдгийн яаж юм сайн байдгийн бэ гэл ерөөхдөө л ингээд ярилцлаа л да. Тэгээ тэнд дэр нэг айхтар юм их хэлсэн л те. Тэр нь юу вэ гэхээр тэр хүн болохоор ингээд шивэд ерөөхдөө шивэдүүд гээд нэг хамруулад хилчиж байгаа. А гэхдээ бол хүүхдээ зөв хүн болгож өсгөж чадсан ээж аав л хамгийн сайн ээж аав юм да гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд энийг ингээд би ухаад ингээд бодоо. Тэгээд би тухайн үед насусахгүй. Тэгвэл хүүхдээ зөв хүмүүжүүлнэ гэж одоо тий айгуу сайн боловсролттой хүн болохыг хэлэхүү гэдгийг хэлсэн чинь итэр чи өөрсдөө ингээ хүүхдүүдийнхээ боловсролд амар анхаарат байгаа мөн хэрэг үгүй. Тэс чи үгүй үгүй гэж байгаа байхгүй. Тэгээ яг юунд ингээс чи ерөөсөө л тэр хүн боловсрал олно гэдэг чинь хизээч боловсрал олчихноо. Хүн амьдралынхаа туршид өөрөө өөргөө боловсруулаад боловсрал олоо явчихна. А хамгийн чухал аав ээжийн сургаж юм болох үед тэр багт нь ерөөсөө л тэр хүнийг маш зөв хүн болгох л ёстой гэж байгаа. За тэгсэн чи тэр нь маш энгийн юм билээ ерөөс. Хүүхдээ худлаа хийдгүү, хүүхэд нь хулгай хийдгүү, хүний юм ингээд байжвал аваа кармаалчдгүү, тэ? А тэгэнгүүтээ одоо гарцаар зөв гарчдаг ч гэдэг юм уу. Хүүхдээ та ингээд сургачих юм бол та зөв сайн эцэг их болж гинөө гэсэн үг гэж байгаа юм байна.
За ингээд би эргээгээд энийг нөгөө нэг Монгол ээж аав нартайгаа ингээд бодож үзсэн чи яг манай монголчууд болохоор эдгэр болохоор юу гэсэн энэ дээр л хүүхдүүд дээр ажиж энэ дээр л анхаард юм бэ. Тэгээ манай монгол ээж нийгэмшүүлэх гэж баг хэлэн дээр. Тэгээ ер нь бол нийгэмшүүлэх гэдэг байгаа байхгүй. Тэгээ энэ дээр нь аюулгүй одоо ажилтгий юм бэ. Маш сайн нийгэмшүүл чадсан л эцэг их нь ерөөсөө зөв сайн эцэг их байж одоо болсон гэж дүгэлтэнд хүрдэг юм байна л та. Хүүхдээ. А тэнгуут чинь манай монголчууд болохоор ингэж идэг юм байна. Хүүхдээ мундаг боловсралтай болгоно гэж хөөх юм нь өстой зүтгээл зүтгээл. Тэгэл мундаг боловсралтай болох гэж чинь гэл нөгөө бизнесмэнүүд нь аав ээжийнхэн тэр хүүхдээ мундаг боловсралтай болгоно гэсэн энэ айдин дээр нь бизнесмэнүүд нь амар амар үнэтэй сургуулиуд гаргаж ирээл те. Тэнгуут л аав ээж нь нөгөө хүүхдүүдээ тэр сургууль руу нөгөөл хүүхдээгийн сургуулийн төлбөрлөө исто төлөхгүйл нөгөөний хүүхдтэйгээ хүүхдээ нийгэмшүүлэх нөгөөний хүүхдтэйгээ сайхан дурсамж үлдээх нөгөө аз жаргалтай байх тэр цаг хугацааг юусэн ажил дээр өнгөрүүлэл хамгийн гол юм а орхигдуулсан. За тэгээд нийгэмд ингээд нэг их лаг сургууль төгссөн нэг лаг боловсралтай юм шиг нийгэмшиж чадаагүй хүүхдүүд гарч ирдэг юм бин. Ер нь бол тэгээ а энд болохоор юусэн тэрэн дээр нь хүч хайдаг юм бин. Энэ хүүхэд өөрөө ингээд те өөрөө насан туршдаа боловсрлоо эзэмшээ явчна. А гол нь би энэ хүүхэдд багаас нь өөрөө өөрийгөө боловсруулаа явчих тэр дадал зуршил тэр зөв одоо юмийн суулгаж өгөөл тэгэл ингээл явах хэвээр байна. За тэгээ энэний нэг илэрлэн зүгээр ганцхан жишээд хэлээ л да би ингээд одоо жишээ нь ингээд жишээ нь би ингээд одоо шинээр гарсан киног ингээд би одоо жишээ нь ингээд Торонтоос ингээд хайгаал те ингээд үтчин гэл ярингуул энд өсөж байгаа нэг монгол хүүхэд хөөе тэгж болохгүй тэр ямиг хизээч дэмжиж болохгүй чи энэ бол болохгүй зүйл энэ бол маш аюултай зүйл тэгээ энийг чамд хэн хэлсэн гэсэн чи ингээд сургууль дээр нь заадаг аав ээж нь хэлсэн энийг бол болохгүй ингээд чи бид нар багаасаа юмыг одоо тэг ингээд бүр багаасаа ингээд ямар нэгэн аргаар буруу гаргаар хулгаагаар ч гэдэг юм ингээд олоод авчна гэдэг энэ сэтгэхүй бид нар ингээд суудсан байгаа нь ингээд өөрсдөө бид нар ингээд бас ингээд нийгэмшээгүй ямиг л ингээд харуулад байгаа. Тэгэхээр эцэг их өөрөө бас ямар байна уу? Хүүхдээ энэ тал руугаа сургаж чадсан уу? Нийгэмшүүлж чадсан уу гэдэг юм нь ингээд бас ингээд ингээд бүх юм нь ингээд уялдаад ороод ирчихэж байгаа байхгүй. Тэгээ яг хүүхдээ зөв нийгэмшүүлж чадсан эцэг их өнөөдрийн байдлаар хамгийн сайн эцэг ихэд ордог юм байна гэдэг нэмийг ойлгочихсон. А за за. Хараасаа. Эн дээр та хоёрын бодол ямар вэ? Санал нэгтгэхүүн. Аа, нэгтгэж байна. Дээр би бас нэг явж агаад нэг хоёр хөгшөө ах их хоёр орж ир суусан Америк шар. Аха. Тэнгүүтлээ Монголын талаар баах юм асууж суудсна. Ер нь монголчууд ямар шашинтай ингээл тэгж байна. Аха. Тэгсэн чинь дийлэнх нь буддаа гэж тэгсэн. Тэгсэн чи чи ямар шашинтай гэхээр биелчгүй юу? Аха. Надад шашин байхгүй би юм зам шүтдэггүй гэд. Тэгсэн чинь надаас тэгсэн байхгүй. Чи тэгвэл хүүхдээ яаж хүмүүжүүлдэг юм? Аха. Тэгэхээр би тэр хоёрын ярианаас бодохдоо энэ Америкчууд ер нь Библийг хүүхдэд хөгжүүлт оо хүмүүжүүлт юм байна гэж би бодсон баг. Аа. Тэгээ хүмүүжүүлсэн гинт нэг тим ороод ирлээ. Тэгээ хүмүүжүүлж байгаа чинь ингээд яваандаа ингээд содлаад ингээд нарийн бодоод ирэхээр ерөөсөө нийгэмшүүлэх юм биш үү шүү дээ. Тэгээ ер нь болвол тий. Тий, ерөөсөө л тэр юм биш. Бид нар хүүхдэд хүмүүжүүлж чинь тий. Бид нар хүүхдэд хүмүүжүүлж чинь бид нар хүүхдэд боловсрал олгож чинь тэгээд том том юм яриад байдаг яг үнэндээ бол хүүхдэд л нийгэмшүүлэл энэ нийгэмд зөв хүн болгоод гаргах хэрэгтэй юм бэл. Тий. Төвшөө энэ тал дээр юу гэж бодож чинь? Үнэхээр яг тэ бас би нэг юм ингэж бодосоо гэж хүмүүс бодож л байна л да. Одоо Европыг юм уу Америкийг юм уу Монголтой яг одоохондоо бол харьцуулахад зөв хэцүү гэж бодож байна. За. Аа цаг хугацааны энд бол 40-100 жилээр хүмүүс амьдраад ирсэн жишээ нь Европод те. Аа тэгээд хүн төвтэй нийгмээ бүтээсэн бүх юм нь хүн зориулагдсан бүгд системчлэгдсэн энэ чинь жил жилийнхаа ямар ингээд сайжралт ийгдэл явагдаад байгаа байхгүй юу? Аа гэхдээ манайх бол байшинд амьдраад удаагүй байгаа хүмүүс шүү дээ бид нар. А гэхдээ бид нар дасан цогцох чадвар сайтай. Тийм учраас маш хурдтай хөгжиж байгаа. А хөгжил гэдэг чинь ганцхан өндөр байшин
төсвийн орлого нь их байхтай биш гэж би боддог байхгүй юу? А нийгэм шиг тал дээр монголчууд гэсэн маш хурдцтай нийгэмшиж байгаа гэж бодож байгаа. А энийг бас хүн анзаарах гэж бодох юм бол анзаарах. Одоо жишээ нь энэ одоо хүмүүсийн сайн мэдлэг жишээ л одоо энэ трап дуулаад байгаа залуучууд байна. Эдгэрийн хүмүүс буруутгаал байгаа. Одоо сонь сонь юм хийдэг гэл тэгэхэд одоо бүгдээрээ нүүр ам дээр шивээстэй ч юм уу. Бид нар хоёр залуугийнхын ч ярьцлахыг үлдсэн. Эдгэр одоо 20 гарч байгаа залуучууд, шал өөр залуучууд. Эдгэр биднээс шал өөр юм ярьдаг. А бид нар бол том ахмад настай үний өдөөс үг хэлж болохгүй гэдгээр тэр бол нэг талдаа зөв. А гэхдээ нөгөө талдаа биднэрт үжил бодлоо илэрхийлэх юм байхгүй бүр гитэмхээ а хүнд нөгөө нэг санаагаа илэрхийлж чадахгүй болох ч байгаа байхгүй зэрэг боломжтой байх гэж би харж байгаа. А тэгэхэд одооны залуучууд шал өөр болсон. Бид нар ярих гэсэн юм аа ярьдаг, хий гэсэн юм аа хийдэг. А өөрөө юу хүсэж ин хамгийн гол нь тэрийг хийдэг. А эндээс юу хэлэхэд юм нөхөр одоо энэ залуучууд илүү гоё болчихжээ. Одоо бидний хүүхдүүд одоо энэ залуучууд чиг болоод ирэхээр шал өөр болно. Би бол тэгж л боддог хаа. Боддог хгүй төсөөлдөг одоо өөрөөр. А энэ бол ганцхан эцэг ихээс биш. Одоо энэ нөгөө нэг нийтийн нөгөө сүлжээ гэдэг юм чинь одоо энэ юу хэлээд байна л та би одоо энэ цахим ертөнцийг. Энэ өнөөдөр хүүхдүүдийн хүмүүжил маш дээгүр байр суурь эзэлж байна. А бидний үед бол цахим сүлжээ гэдэг юм чинь ганцхан найз л байж. Эцэг ихтэйгээ ярилцдаггүй, эцэгээсээ имээдэг тийм байсан болохоор бид нар найзаасаа зүвчгийг авдаг, нөхрөлөөс зүвчгийг авдаг байсан. Ганц дэмжиж байгаа үнэн сонирхол нэгтэй найзууд. А гэхдээ өнөөдөр хүмүүс цаагаан хүнтэй найзлах шаардлагагүй баг болчиход байгаа байхгүй юу? Тийм. Цахим сүлжээнээс цахим ертөнциос бүх мэдээллийг авчдаг. А тэгээд өөрөө өөртнийгөө бүтээж ин энэ хүмүүс одоо энэ хүүхдүүд гэж ярихад одоо сэтгүүлтэй биш баг өөрөө хүүхдэр гэж чиш одоо залуучууд. Тэ. Одоо миний үеийнхэн манай энэ 20 гарантай залуучууд. Тэ. Эдгэр бол ингэж бүтээж байгаа учраас би бол энийг бас зөвхөн нэг одоо нийгэмшүүлэх тал дээр нь ч юм уу юус тийг ярмааргүй л байна л та. Тэгэхээр илүү гоё болно. Одоо бол илүү гоё л болоод энэ залуучууд мундаг чөлөөтэй одоо тэр нөгөө нэг volume plus гэдэг шоу гэдэг юм л нь шүү дээ. А YouTube-ийн channel те. Тэрний залуучууд ямар гоё юм бэ? Тэдний юм одоо бичлгүүдийг үзэх аюул дуртай. Жинхэнэ хүүхэд тэд нар бол хидвэ гэдэг нэвтрүүлэг авдтгүй лээ. Оо ганцхан тэр юм шил дээ нөгөө бас өөрсдөө тэд нар ч нэг юм лог лог хийж юм билээ. Тий. Тэдрийг л харахад яг байгаагаар л угаас тээ. Зүгээр л хүмүүс залуучууд. А хэрвээ тэд нар юм яаж мэдхүү бас сонсож явах юм бол тэр залуучуудад амжилт төсмөр байна. Яг та нар гоё кул харагдаж байгаа. Гоё тийм залуучууд гэж дайлимдуулаад хэлээ да. Тэр кул залуутай залуучуудтай ч амдэр нуулцсан шүү те. Ёстой кул юм бэлээ. Тэд нар яг тийм кул харагдаад байт юм аа. Харин тэр. Энд чил яг бидний одоо яг доороос гарч иж байгаа залуучууд шүү дээ. Тэ? Тэгэхээр бид нар яг нуглаан дээр нь өнгөрчөөд яг одоо ярих юм бол арай жоох өөр гарч ичээд юм л гэж би товчхондөө хэлэх гээд юм л та. За тэгээд ерөнх бол ерөнхийдөө миний ойлгосон юм бол тэр тэг ирчүүдээ найзуудаа ерөөсөө л юм. Би бол тэрийг аягуулсаа ойлгож авсан. Гэхдээ би өнөөдөр яг энэ ойлгож авсан юм аа 100% илэрхийлж чадсан уугүй юу мэдэхгүй байна. А гэхдээ би энэ сэдвийг бол дараа дараагийн подкастаар илүү сайн ярьж өшөө илүү ойлгуулъя гэж бодоод байна л та. Тэгэд ерөөхдөө яг тэр чиглэл рүүгээ л хандсан нь энэ чиглэл рүүгээ л хүүхдэд хүмүүжүүлэгч гэдэг юм уу, хүүхдийнхэн боловсролтч гэдэг юм уу, нийгэмшүүлэх тал дээр л анхаарвал ер нь илүү сайн юм байна гэсэн өнөөдрийн байдлаар би хувьдаа тэгж бодчиход яваа явандаа жоохон цаашдаа юу болж хувирахыг бол ёстой таашгүй чи цаг хугацаа өөрчлөгдөх тусам тэг юмнууд өөрчлөгддөг шүү дээ тэ тийм байгаа. За дараагийн сэдвийг сөхөн ярилцъя гэж. За дараагийн сэдвийг би тавьчихъя. За тэгье. Сайн төвшөөгийнхөө асуусан асуулттай холбогдуулаад би ч хид хідэн нэг юу сэдвээ авсан юм л да. За
гэсэн чинь нэг талаа одоо ингээд ээж аа хүүхэд ярсних энийг нэг асуумаа санагдаад байгаа юм. Нэмэх 18. Ёс бус хиллэг агуулагцод хошин шоуг те. Тэн stand up comedy одоо энэ rap руу байна те. Сүүлд одоо сая хин артын төвшөө эллээ шүү дээ. Нөгөө reaction хийж байгаа хүүхдүүдтэй дандаа нэг хараалын үг хэлдэг YouTube-ээр яаж байгаа хүүхдүүд. А яг одоо юу гэдэг юм манай хүүхэд энийг үзэх насных биш болохоор би одоохондоо нэг айхтар санаа зовхгүй байгаа даахгүй өөрөө үзээ баясаад байдаг. А яг ингээд одоо энэ өсвөр насны хүүхэд эсвэл яг нэг үзээд ойлгодог юм насны хүүхдүүдтэй эцэг эхчүүд энээс яаж хамгаалдаг юм те. А та хоёр бас яг энэ тал дээр яг юу гэж бодож байна? Гэж л асуумаар байгаа юм л да. За энэ дээр бол Австрийн манай төвшөө ихэлсэн дээр яг дөхөл одоо намайг утгах юм бол одоо 3-3 хүүхдтэй дээрээс нь одоо манай төвшөөг чинь банд яг энэ насн дээр яваа штэ. Тэгэхээр юу нь ямар урчилсан сэргэлсэн арга авдгийг тэрнээс эхлэе гэж одоо тий. За би бол одоо яг үүндээ урчилсан сэргэлдэггүй. За. Юу хүүдээ тайлбарж өгөхийг л боддгийн. Би хүүтэйгээ зүгээр ингээл чөлөөтэй ярилцахыг боддог байхгүй. Ягаад гэхээр хэлтэй үлээ танаа хөө 12 та. Оо за. Одоо монголоор 6 дугаар гэсэн үг шүү дээ. Тийм бай. Яг л одоо нэмэх 18 сонирхож байгаа болов уу гэж би бодож байна. А энэ чинь гэхдээ ил гаргаад ярихгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээл би заримдаа тандалж би өөрөө ярьдаг байхгүй нэг тиймэрхүү юм. Одоо шин нэжил хөөсний талаар ч юм уу одоо тиймэрхүү юмнууд. А тэгэхээр мэдчихэд надаас илүү мэдчихэд байхгүй. Бид нар ч сургуульд нь энийг заачаад байна л да. Тэгээ. Ямар сайндаа одоо нөө энэ юу заримдаа үздэг юм бид нар нөө цог сууж байгаа гэдэг нь амтны ертөнцийн юм байдаг штэ нэг. За тийм. Тэр их гоё штэ надад гоё санагдаад байдаг юм. Тэгээд хүүхдүүдтэйгээ тэгээд үзэл нөө монголоор ингээл нөө нэг өөрөө тайлбарлаж өгөх гэж байгаа царай нь. Тэгээд нэг хоёр хаслт нөгөө хэлчихэхгүй юу. Тэгэхээр би хүүдэд ихгүй. Одоо энийг ч одоо хэлт гэдэг юм даа гэж бидэхгүй. Монголоор хэлт гэдэг юм даа амтник гэ. Тэгсэн чинь нөгөө ч юм уу аа гэж. Хэлт чи яг юу гэж байгаа юм бэ? За тэгсэн чинь тэр чи гацчих юм шиг. Би одоо яг юуг тайлбарлахаа мэдэхгүй. Тэгэхээр би одоо яг өөрөө энийг бол мэдчихэж байгаа гэж бодоол. Одоо би сүулт нь бодож цаагаад чигэл бодож байгаа би тийш хэллээ шүү дээ. За хэлдэг чи юус амтны секси гэлээ Монголоор амтны секси хэлж байгаа гэх. Тэр тэмүүд аа гэл тэр шууд ойлгочихсон юм чи. Би одоо яг уу би бол 30 орол бүгдийн хүүхдүүдэд сайн тайлбар өлж өгөх хэрэгтэй. Бид нар бол хян чадахгүй. Энэ бол яг үнэндээ хян чадахгүй байхгүй. Аа, гэхдээ бол болж байна. Одоо хүүхэд болгоно нөгөө нэг юм ухаалаг утастай болсон. Одоо энэ жилээс манай хүүхэд тийм утастай болсон. Аа, бид хоёр бол энэ жилийг хүртэл хоригдсон. Аа, зүгээр энэ нөгөө товчлууртаа зүгөөд ийсэн. Аа, тэгж жаад энэ жилээс өөрөө мөнгөө цуглуулж байгаа тийм утас авсан юм нөхө. Төлөвшүүлсэн баггүй чамд үнэхээр хэрэгтэй юм болов уу чи өөрөө мөнгө зөвлүүлж байгаа даваа гэв. Өөрөө зөвлүүлж байгаа тийм уу завсан. Аа тэгээд одоо уцаа хураалах гэсэн хит их тоглосноос үлч. Тэгээ нөгөө хичээлтэй жоохон ингээд хүүхэч нөгөө дандаа юм уцтай. Тэгээд нөгөө хоёр уцтай баггүй нэг нь юм нөгөө нэг чинь юм 33 арав биш үү. Нэг нь тийм нөгөөх нь нөгөө нэг юм том Samsung уцтал байдгийг юу ч үлээ нэг тийм уу. Тэгээ 33-аар баривцсан. Хичээлтэй муудаад тэгээд автор ээж нэг гуруулаа сууж ярилцаад хурлаар ороод бит хоёр хилдэг байхгүй. За, тогол тий. Одоо тэрийг бол үнэндээ бид нар бол хоригд чадахгүй юм байна. Энд чинь ихэд нууцаар тоглоод байхгүй. Тэгээд тэр чи одоо бас хэцүү. Тэгээд тэнгууд нь гуруулаа сууж гад ярьчаа. За чи га нэг тоглоох нэг цаг болчих. Аа тэгэхээр нөгөө чинь цаг тоглож байгаа яг цагаа хараараа тэд дэглсэн тэд дуусгах юм байна. Тэгээд тав илүү гараа шүү дээ. Тэгээд заавал хийлүүлчихэж болно. Хүүхдээ тавлаанд ороо цагаан мартаа. Ахад нэг тэг тоглоулаад тэгээд гурав дахь тэр нь хэлдэг байхгүй.
За урд нь хоёр удаа чамаг тоглох гэсэн. Нэг цаг тоглох гэсэн чи ингээд өөрийгөө хянаж чадахгүй байх тий. Чи яг өөрийгөө хянаж энийг олж дөрөв багаас нь гэсэн бохгүй одоо тэр нэг iPod тоглож ихсдээс нь хойш. Өөрт нь нөгөө мэдрүүлэх гээд байхгүй. Чи ингээд хянаж чадахгүй маа. Тэгээд тэгсэн чи iPod тоглож байгаа сүүл рүүгээ өөрөө хилж чад. Би өөрийгөө ингээд хянаж чадахгүй байна. Энийг тоглоод эхэлчих юм бол би зогсдгүй юм байна. Яг нэг цаг болохоор надад хилээрэй гэдэг. Тэгэхээр нөгөө нэг өөрчлөх шаардлагагүй болчихдог байхгүй юм уу? За минийхөө одоо нэг цаг чинь болж шүү чи юм уумаа хянараа гэж хэлдэг байхгүй тий. Тэрэлхэр за тэгвэл одоо энийг дуусгачаа болъё гэх тэгэл болчихдээ. А тэгвэл үтсэн дээр ч гэсэн битээр яг адилхан тэгэл. Тэгэд хэлэнгууд өөрөө мэдчихэж байгаа байхгүй. Би ингээд хэн чадахгүй манай тоглоом ингээд тоглохоор томтчих тийм байна гэд. А тэгээ битээр одоо тийм а компьютер одоо нэг view мод штэ. Тэр мөр хичээл орж байгаа бүгд нь хураачдаг байхгүй дээш нь. Хичээл орж байгаа дан гарсны дараа үүдсэн л дээ. Тэгсэн чинь орой болгоно нүгүүтлөө тоглох гээд даалгавраа халтур даа цуугаад байхгүй. Тэрийг өөрт нь мэдрүүлээд а тэгээд өөрөө сүлтэй хэлж байгаа болио үли. Хичээл орж байгаа хураа хийдүүлээгээд. Буруулаас ууж ярьж байгаа штэ. Чи бас л ингээд хянаж чадахгүй юм байна. Одоо ингээд хичээч муудаад байна тий. Тэр чинь нөгөө дүнгаар л мэдэрчихсэн шүү дээ. Шалгалт аваа шалган дээр хэд авснараа. Тэгэл гурал ахаад ярилцсан дор шүү дээ. Тэгэл нөгөө чинь за бүлий бүлий би чадахгүй маань хорооч биш. Амралт хэлхээр гаргая гээ. Одоо энэ нөгөө нэг улаан өндөгний баяр хэлж байгаа юм. За тавтахад хэжэл амраа. Аа тэгээ өчигдөр оройноос ахуулаад нөгөөдгөө гаргац тоолж байгаа. Аа гих жишээ нэ зүгээр тоглоомны үед бол ийм байна. Аа 18 нэм гэт одоо нөгөө нэг 18 нэмэлтээр одоо хараал цэг соёл ер нь ихэнхтэй байна л гэж би бодож байна л да. Бийж ойлгож байна. Тэгээд бас нөгөө аллах байгаад байгаа шүү дээ. Маш их цус мустай юмнууд өтер. Тий. Би бол секс тэр юу хоёрын хувьд нь хараал хоёрын хувьд нь би Монгол зонголын тийм хараач юм уу? А германаар юм үзэж байхад бол өөрөө бүгдийг нь ойлгож байгаа юм чинь. Аа. Тэгвэл тэр хэлдэй ямар үед хүн хараалал хэлэх ёстой вэ те? Хамгийн гол нь бид нар хянаж чадахгүй байхгүй юм чинь сургууль дээр би ч гэсэн өөрөө яг энэ насн дээр чинь тэгэл хилээд явж исэн ч байх бас магадлалтай л байгаа байхгүй. Аа. Бид нар ч нөгөө найзуудаараа хоорондоо янз бүрийн яриал гэртөө орж ирээ томоотой өгд байгаа гэдэг те. Аа. Тэгэхээр тэрийг хүүхдэд ойлгуулах хэрэгтэй л гэж би боддгийн. Заавал муу гадах хэрэггүй. Энийг хүүхэд хэзээ нэгэн цагт л мэджил таарна. А харин а нууснаар найзуудаасаа буруу мэдээд авчаад буруу хэрэглээд ивэл бас буруу байхгүй. Тэгэхээр би ямар үед яаж хэрэглэх вэ? Ямар хүмүүс ихэвчлэн энийг хэрэглэж байна одоо хараал өгье гэдгийг нь өөртөө сайн хэлж өгөх хэрэгтэй гэж боддгийн. Би өөдөө хэлж өгдөг байхгүй одоо юм Монгол тийм хараал мараалын юмнууд ингээ гараад ирдэг байхгүй. Одоо энэ кино кино үзчихсэн бас хэцүү байхгүй. Тэн дээр ч дундуур нь гараад ирдэг шээ. А тэгээд тэгэхээр тэрийг нь хэлээд энэ бол нэг иймэрхүү утгатай ер нь нэг иймэрхүү утгыг агуулдаг. Тэгэл нэг ийм үед хүмүүс хөвчлээ хэрэгжилж байгаа энэ тэргээл би хүүд бол би бол ер нь зөв шууд хэлэл өгчтэй бүгдийн. А би буруу мэдээлэлтэй байснаас зөв хүүхэд мэдчих хэрэгтэй. А нууж мэдэх юм бол тэрийг буруу мэдээд буруу хэрэглээд ах юм бол бас буруу үр дагавар таах гэж боддог байхгүй. А алаа эдгааны үед бол яг хэдэг алаа эдгаантаа бол одооноос хойл бол би тэгжлэн л да ер нь чамд бол хэрэггүй байна та гэл тэгэхээр манай хүүгээс өөр яваад өгдгийг за за дүгэлбэр болио хэлээ гэд. Тэгэхээр би ч юм уу сайхан цуг сууж байгаа л кино үзчихэж штэ. Тэг чаа тэгнэстэй бас цаг нуух нь тиймэрхүү. Ер нь бол яг товчхон хэлийг үл би бол хориглоод идэхгүй яг өөрөөхөө шиндэрл хийж байгаа штэ. Үзүүлэхгүйгээр нэг хянаж цагдаад ингээмэргүй санагдаад байдаг. Гэхдээ бол бас тэгэхгүй бол болохгүй байна л да. Тэгэхээр хянц цагддаг л да би. А гэхдээ ер нь бол тэгмэргүй санагддаг юм. А миний хамгийн зөв гэж бодсон шийдэл бол цаахан бүгдийг тайлбарлаад өгч хэрэгтэй юм шүү. Заавал тэрийг нэг нуугаад ах хэрэггүй шүү. Чи одоо нэм 18 биш учраас 18 хүрэхээр энийг үзэрэй гэдг шиг тэнийг юм байхгүй юм шиг над санагд. Тийм тий. Тийм л байна. За. За миний хувьд бол за төвшөөтөө би бол 100% санал нэгч юм. Би төвшөөгөөс зөрөх ямар ч надад шанс байхгүй. Яагаад гэвэл төвшөөчин бол 3-ийн 3 бүхэл бүтэн 12 нас хүрэхсэн хүүхдээ
бүр туршлагатай ийм хүн эцэг хүн хилж байгаа учраас над бол 100% бол санал нэгдэж. Тэгээ эмчнээс би юу ажиглаж харж гинүү гэхээр яг үнэндээ төвшөө очроо намаа гэдэр баг байхад ийм проблемууд яг үнэндээ бол нэх их бас байсангүй те. Ийм проблемуудыг ингэдэг шүү, тэгдэг шүү гэж аав ээж багш нар бидэрт хинтэн ч зааж өгж байгаагүй юм байна. А тэгтэл одоо эргээгээ бид нар аав ээж ингээ боссон чинь яг энэ нэмэх 18 нөгөө нэг алаан хідан за нөгөө нэг хар тамих те. За нөгөө нэг хараалын үг энэ проблемуудыг яг төвшөөгийн хилдэг хүүхдүүдтэй нууж одоо хааж үзэж тэрнтэй танилцахаас өмнө бид нар энийг маш сайн ойлгуулж өгөх шаардлагатай болцсон үе ирчихжээ. Энийг л одоо яг манай аав ээж нар энэ тал дээр нууж бид нар яг үндэ бол чадахгүй байхгүй. Тэ? Маа бидрийг баг багт сэтгсэн аав ээж бидрийг одоо жишээ тэр нөгөө нэг янз бүрийн сэтгүүл мэтгүүл эдрэг хардаг байхад бидрээс нууж чаддаггүй л байсан шүү дээ. Бид нар тэгэл янз бүрийн сэтгүүл ном бид уншаад хараалхоо ямар сонины юм бэ эдрэгэл ингэдэг л байсан. А яг тэгэхээр энийг л яг одоо энэ цаг үед бид нэр эртхэн бидрээс нуугдаж буруу ойлгохоос өмнө буруу донтохоос өмнө бид нар хүүхдүүдтэй яг 12 настай яг шилжилтийнхэн насн дээр маш сайн төвшөө шиг тайлбарлаж ойлгуулж өгөхгүй л бол а наа чи болдгоо шүү а намайг баг байхад ингэдэггүй байсан гэд ингээд 20-д ах тусмал хүүхд чи улам тийшээ шунана улам мучрыг олох гэж үзэн те. Тэгэхээр миний бодлоор бол энэ нь илүү дээр а яг аав ээж үүрэг хариуцлага дээр энэ үүрэг хариуцлага бол маш чухал үүрэг хариуцлага болж орж ирж байгаа юм биш үү гэдэг юм ийм л ажиглаж байгаа. Тэгэхээр одоо очроогийн хүү очроогийн хүү одоо тун утахгүй бас ингээл 12 хүү одоо тий утахгүй тий. Тэгэхээр очроо бол яг хүүдээ одоо энэ хараалын үгс энэ нэмэх 18 энэ алан хэдаа энэ хар тамхины талаар маш сайн зөв ойлголтыг л бүр багаас нь өгчөөс тэрийг аа энэ болохгүй юм байна штэ аа энийг би сонирхож болохгүй юм байна энийг би туршиж үзэж болохгүй юм байна аа би ингэх юм байна гэдэг юм л маш сайн суулгаж л өх. Энэ бол чиний эцэг хүний ээж хүний бас үүрэг дээр нэмэгдээд ороод ичиж байгаа байхгүй энэ цаг үед. Тийм байна. Үр дагаврын сайн тайлбарлаж байгаа юм шүү. Болохгүй бол. Тэгээ одоо юу гэдгийг нэмэх 18 одоо ингээ ёс бус хиллэг тийм хиллэгтэй юм үзээд одоо тийм хошин шог үзээд муу үр дагавар нь юу вэ? Тэр хүүхд хараад л хилдэг болчих юм уу те? Хараад хилснээр дараа тэр хүн яг муу хүн болчих юм уу? Бас үр дагавар нь одоо бид нар ч гэсэн баг бахад байрны ах нар ингээл тойроо суудсан бид нар ингээл чихээ тавьчаал ингээд сонсоол хараалын үгэн сонсоол сууж л яддаг гэсэн. Тэр хичнээн хараалын үедээ бид нар хилдэг байсан ч гэсэн одоо ингээд бас муу болцсон байгаа нь одоо байхгүй тийм ээ. Муу хүн болцсон байгаа нь байхгүй. Тэгвэл баг багт бид нар ч бас л ээж аваасаа ингээд нуугатал яг өсвөр насныхаа ангараа нийлээл одоо порно үздэг ч юм уу тийм том хүний кино үзэл юм. Бас л одоо ялгаагүй л ингээд муу хүн биш л байгаа даа. Тэгэхээр энэний муу үр дагавар нь юу? Яагаад эцэг эхчүүд та үзүүлдэгэн болчих юм мэдгүй би юу ч нэг өөрөө өөр асуултанд төвлөрсөн. Гэхдээ энийг харин энийг миний бодлоор тань би ингэж л ойлгуулчих юм бол тэрийг биднээс эцэг ихээсээ нуугтаад үдсэн байсан тэрийг ойлгоцсон учир явдлын үр дүнгийн мэддэг учраас нэг тийгийг одоо тэрийг туршаад өөрийнхөө амьдралд хөвшүүлээд байхгүй юм шиг санагтаад байгаа юм. Тэгэхээр л бид нар нөгөө нуугтаж танилцаж нуугдаж бидрээс эцэг ихээсээ нуугдаж танилцаж туршиж үзэхээс өмнө тэр хүүхдүүдэд маш сайн толгоонд нь энэ бол ийм учиртай юм аа хараалын үг хэлэх юм бол хүн ийм юм үед хэлдэг юм аа ингэж хэлснийхээ үр дүнд нь ийм юм байдаг юм аа гэдэг юм ил ойлгуулад өгч юм уу юм шиг санагдчих. А тэрнээс биш учиргүй хүүхдийнхээ хажууд хараал хэлээл учиргүй те би ойлгуулж ийн гэж үзээдэг гэсэн үг биш л те. Тэ. Одоо тэгээд бас хэцүү. Одоо наач нэг ашинд хошин шогдгоор ч юм уу ярьлаа. Одоо тэр юуны stand up comedy ч гэдэг юм уу те. Одоо сүүлийн үед stand up comedy гэж хүмүүс их шүмжилж байна шүү дээ. Тэ. Тэ. Би бол тэгж бод энэ чин айл дээрээс ингээл гадаадад байж байгаа юм. Монгол бас нэг нь ингээл ороод ирж дээ те. Залуучууд хийж дээ. Тэрийг хамгийн гол нь үзэхтэй үнэл үздэг байх хэрэгтэй. Үзэхгүй нь үзэхгүй л байна шүү дээ. Энийг би хамгийн гол нь нийт нөгөө нэг уран бүтээлчдэд тавьж байгаа
эцэгхийн шаардлагал гэж бодоод байгаа хгүй. Эцэг эхчүүд та нар нэмэх 18 хийдэг болвол нэмэх 18 гэсэн тэмдэглэгээгээ тавьж гэдэг юм уу? Эсвэл болвол энийга битгий олон нийтийн сүлжээнд тавьж гэдэг юм уу? Энэ бол бас нэг бодлын хэцүү. Энийг хэн чадахгүйгээ одоо мэдчихэж байгаа мөртлөөс одоо яах гэдэг гэдгийг бас тэр болохгүй. Эцэг эхийн тэгсэн тэгээгүй тэр хүүхдүүд үсгэ өрөх юм болвол хаанаас бол хаанаас өөрөө тийм ухаалаг үсэхгүй байсан ч найзхаа уцнаас үсчихэж штэ. Үсчихэл байгаа. А мэдээж тэр комеди хийж байгаа хүмүүс ч өөрснөө олон хүнд өөрснөө таниулахын тулд тэр чинь сүлжээ тавьж л таарна. Тэгэхээр тэрийг яаж хийх юм? Тэ. Миний хувьд бол бас жоохон хэцүү санагдаад байна л да. Цаг үүр болж байна. А тийм учраас энийг эцэгхэн хүүхдээ хэн чадахгүй болвол зүгэл тайлбарж өгөх хэрэгтэй. Одоо надад бол тийм аргал үлдлээ гэж би бодож байна. Харин манайхан хэлээд байгаа бол өөр болчоод байна. Тий. Тэр хянах гэдэг дээр хүч хаяад байгаа байхгүй. Үгүй тэрийг хянах биш ээ. Тэрийг хүүхдэд ойлгуулах дээрээ л хүч хаяачтэй тий. Тий. Эн чинь минийхөө хошин шогийн хэрвээ тэр хүүхэд дуртай үзээдэйвэл тэр хүүхдэд үзсэн юмных нь за минийхөө энээс юу ойлгов гэдгийг ярилцах хэрэгтэй. Энэ хараалын үгнүүдийг за энэ үгнүүдийг минийхөө хувьдаа юу гэж бодож чинь хоорондоо ярилцах хэрэгтэй байхгүй. Тэрнээс оо наа чи тэт гэж чи тийм үзэж болохгүй хорих тосон тэр хүүхэд чинь ингээл аа тэрний учрыг олохгүй улам үзэх гээд хорхоо нь гозолцоод байна шүү дээ. Тайлбарлаад ойлгочих юм бол тэр чин дараа дараа юм да. Аа энэ талаар ингэж хэлж байгаа юм байна. Аа за тэгээ 2 3 үзэн. Аа за зэ нэг тийм сонир биш юм байна гээд. Би бол тэр нэмэх 17 тэр одоо stand up comedy дээр бол яг зөв цаг үедээ зөв гарч ирж байгаа залуучууд гэж би айгүй хувьдаа дэмждэг байхгүй. Тийм. Энэ бол манай одоо тэр comedy урлаг ингээд нэг шатаар ахиж байгаагийн үр дүн байхгүй. Тэр бол нэг шат ахиж байгаа гэдэг харуулж байгаа хэрэг. А энэтэй одоо эцэг эхчүү зарим нэг одоо эвлэрдэг усуд хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Бид нар одоо бид нар бодё л дээ эргээгээд тий хипхопыг гарч ирэхэд хүмүүс болгоод хипхопыг шүүмжлээл энэ хэд өглөө бацаанууд өнөөдөр тэхэд дэлхийн нийт яаж юм тий өнөөдөр Монгол хипхопыг яг нэг анх гарч ирж байгаа хүмүүс өгөөсгч байгаа шиг өгөөсгч байгаа хүн одоо байхгүй бүгд хүлэн зөвшөөрчлөө шүү дээ тий. Яг л ийм л юм байхгүй ерөөсөө. А энийг зүгээр ойлгох л хэрэгтэй юм байна. Өөртөө ойлгох хэрэгтэй, өөрөө хүүхдүүдэд ойлгуулах хэрэгтэй. Тийм бас дээр бас энэ сэдвийг ярьж байгаа манай ихнэр хэлчихсэн байхгүй. Багштайгаа ярилцчихад ингэсэн амирчүүд ингэдэм байлаа гэж. Бид нар ингээд одоо ингээд манай хүү ингээд колон дуртай таа. Хүүхд болгон колон дуртай тийм. Анх төрөхт нь энэ коло гэдэг зүйлийг бид нар өөртөө ингээд уу гэж амтанд нь оруулчаад. Одоо колонс бойл гэдэг тийм. Яг тэрнтэй адилхан энэ Америк гэж амар одоо энэ харуудын хипхоп гэдэг урсгалыг энэ шарууд нь шарууд хүүхдүүд ерөөсөө сонсуулдаг юм байна. За. Ерөөсөө сонсуулдаг. Тэгээ яаж сонсуулдаггүй сонсуулдаггүй вэ гэхээр өөр юм бас байдаг юм шүү тийм. Одоо өөр одоо энэ симфон гэж байдгийн өөр юм pop гэж байдгийн тэрийн бүр ингээ багаас нь түр ойлгохгүй 2 3 настай хүүхдэд дагуулаа балет үзчихсэн шин. Гэхдээ өөр юм руу ингээ сонирхлын татаад одоо тэр хипхоп гэдэг зүйлээс холдуулаад идэг л гэж ихнэр тайлбарсан юм байлээ. Тэгээ ихнэр надад хэлжсэн багхан. Зүг зүг. Яг л наа колони жишээ чинь болоод айгүй тодорхой жишээ шүү тийм. Хэрвээ та өөртөө алдтай биш өгчөөд тэгэнгүүтээ өөртөө алдтай юм шиг хажууд нь тэр нэмэх 17 юу мүг комедиго үзчихэд дараа нь чи бити үзгээд ах нь одоо хайшаач чи тээ яг колони амтанд өөрөө оруулчаад дараа бити коло уу гэж байгаа тал адилхан юм байна шүү дээ. Тий. Юу бол тийм юм юм дээр нэг нуугаад ах. Тий. Тийм юм байгаад ирсэн шүү дээ. Би тэр түүхтэй бол би үзүүл үзчихэ. Одоо тэ улаан цагаан бас хэцүү юм бол үзэхгүй шүү дээ угаасаа тийм. Яг одоо нэм 17 дээр яраа мараатай юмнууд ч юм уу тэ гайгүй хүмүүс уух юм уу минь бол үзүүл үзчихэн тэгээс биш. Нэг айхтар бас нэг амар секс гэдэг л одоо би тайлбарлаад өгчдөг гэдээ үзээс юм гадахгүй угаасаа ойлгомжтой. Тэ? Тэ хамгийн гол нь зүг ойлголт л өгж явах хэрэгтэй л гэсэн санаа л байна л да. Тийм. За. Очрог болцсон уу? Болцсон болцсон. Би хариулт авлаа. За. Тэгэхээр одоо харин. Аа. Тэгэхээр харин одоо бид нар бас бибинээсэл нэг яг энэ биднээс арай төрүүлж одоо алхаад байгаа. Одоо жишээ нь хүүхэд
аа босноро төрүүлснээр одоо бид нар төвшөөгөөс өнөөдөр суралцчихжээ шүү дээ, тий? Тий? Тэгэхээр ингээд би биэндээ л илүү юмнуудаа мэдэж авсан юмнуудаа 10 жил заадгүй, сургууль заадгүй юмнуудаа хэлмээр байгаа хөөхгүй. Ерөөсөө л энэ тий. Мэжээр нэг юм санаанд орчлоо. Би ээжээсээ асуудаг хөөхгүй. Манай хүүхд чинь 2 3 та айгүй хэцүү. Тэгээ ээжээсээ ээж ингээд хүүхдийг аль үе дээр хамгийн хэцүү байдг юм бэ гэсэн ээж над руу харж ясна. Одоо чиний үе дээр л хамгийн хэцүү байна. Яг тийм ярьт юм байл шүү дээ. Чиний үе чинь хэцүү байна. Одоо би чи өнгөнд нь орохгүй. Өөр бүх юм би дагаа шийдвэрлчихдэг. Тэгээ би дотоод чи хэцүү байна да гэдэг юм. Яг би наадах чи яг сонсч байсан. Манай ажлын нэг 58-тай түрк байдаг байхгүй. Бүр 58-тай юу? 58 настай түрк байдаг. Тэгж жолооч. За. Тэр үедээ цуг авч байгаа би нөгөө гурван хүүхэд бүгдээ ярихгүй. Ингээл одоо нөгөө орой шүүгэлдэад мөгэлдэач гэдэг юм одоо тэгэл ярьсан чи тэр надад тэгэд төөгий чи одоо наача асуудал биш ээ. Хүүхэд жоохон байх юу ч асуудал биш. Өөлн тэ. Өөлн гэрмөр бол хамаагүй. Чи томрол 18 үрэх юм бол жинк асуудал нь ихсэн гэдэг байна. Тэгтэй биш. Тэ. Тэр хүнээр нь тэгчихсэн. Тийм бай, тийм бай. За. За 3 дахь үрэг орох уу? Тэгээ. Төвшөөгийн үед одоо юу вэ? За. Ямар хэлцүүлэг явуулах вэ? Одоо би нэг ийм хилцүүлэг явуулъя да. За. Одоо яг энэ та хоёрын ярьсантай ингээл уялдуулаад би бас 2-3 бодцсон байсан юм. Аа гэтээ энийг л асууя да. За. За. Аа хүндлэл гэж юу вэ? Аа. Хүндлэл гэдэг одоо энэ аа хүний оюун ухааны хүндэлдэг байж болно. Эсвэл бол нөгөө нэг хүнийг хүндлэхгүй ч гэсэн насыг хүндэл гэж цайх уу гэдэг шин. Аа. Тий, одоо чинь энэ дээр ч юм уу? Тоор нэг санаа оноо ойлгомжтой өнөө ойлгомжгүй байна уу? Санаа оноогоо хэлээч. Ер нь тоор хүндлэлийг юу гэж боддог вэ? Хүн хүнээ хүндлэх хүндлэлийг яг юу ер нь хүндлэл гэж хэлж болмоор байна? Одоо эсвэл бол хүн хүндлэлийг яаж илэрхийлмээр байна? Эсвэл бол хүндлэл гэж юм заавар байх хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг юм уу? За. Ийм нэг асуулт байна. За очроо хэлэх үү би хэлэх үү? Аа хэлэн ч яах вэ? Би бас сая нэг гинт ороод ирлээ. За би хэлчихье. Товш үгээр тодорхой. Хүндлэл ихэр хүндлэл тэнцүү хайр гэж орч ирээд байгаа байхгүй юу? Тэ зүгээр л одоо юу гэдгийг манай аав ээж хоёр одоо 20 30 жил ингээд цуг амьдэрсэн тэ. Би биндээ хайртай хайртай гэхдээ хайрс илүү хүндлэл байгаа даа байхгүй юу? Тэ. Би ч гэсэн их нэртэй хайртай. Гэтэ одоо яг бид нөө залуу байгаа учраас ид гал халуун хайрн дээр явж байгаа. Гэтэ цаашлаад энэ хүндлэл болдог. Аа би их нэрээсээ гарахыг одоо гарах зөвшөөрөл авдаг тий. Би их нэрээсээ айдаг. Гэтэ их нэр намайг барьж авч зодтгийн нэр биш шүү дээ. Зүгээр л энэ хүндлэл. Тий. Тэгээ бас ингэж боддог байхгүй юу? Одоо үүтэй хайр дурлалтай холбоотгох шиг ойлтой хүндлэл гэхээр одоо ингэ дөнгөж нийлсэн хосууд би бинийгаа хүндлээд хүндлэл байхгүй болчихвол хайр байхгүй болчихсон санагдаж байгаа тох. Хүндлэхгүй байж байгаа бол нэг хараалын үг хэлчих юм бол дандаа хараалын үг хэлнэ. Нэг гар хүрчих юм бол дандаа гар хүрнэ. Тэгэхээр ерөөсөл одоо нэг би бинийгаа л ерөөсөө хүндлээд тэгээ одоо ингээд тэр жигтэй л одоо ингээд хүндлэл дуусах юм шиг санагдаад байна шүү дээ. Тийм л юм орж ирлээ л дээ сая гинт. Зөв зөв тий. Яг хайрын илэрхийлэл нь одоо хүндлэлээр гарч ирж штэ тий. Тэр хүнийг хайрлж байгаа үйлдэл нь хүндлэж гарч ирээд байгаа тий. Энийг бол яг тэр талаас нь тэгж тайлбарлаж штэ тий. Аа төшөө төрөө нас би тэгвэл бас нэг нөгөө талаас нь мэдээж энэ бол би бол 100% бас санал нэгдэж байна. Мэдээж тэр хүнийг хайрлж байгаа бол би хайрлж байна гэж очиргүй үнсээл очиргүй тэрвэдэвэл энэ миний хайрлаж байгааг илэрхийлэл бол бас нэг талаараа гарч ийна гэж ойлгоход хэцүү. А гол юм маань хайрлаж байгаагаа хүндэлж ижил бас илэрхийлж байгаа юм болов гэж бодчих. За тэгээд хүнд хүндлэл гэж байх хэрэгтэй юу те гэдэг чинь мэдээж энэ мэдээж бид нар чинь
хүн болж төрснийх би бинийг хүндэлж, а тэгээ яавал бас хүндэлсэн болох вэ гэж миний бодлоор бол тэр тухайн хүнд садаа болохгүй байвал, одоо би хайрын яриаггүй шүү, би нөгөө хүндлүүдийн ярьчих те, миний бодлоор нөгөө хүнд одоо танихгүй хүнийг ч гэдэг юм уу те, садаа болоогүй тэр болоогүй бол би тэр хүнийг хүндэлж чадчихна гэж ойлгож байна миний бодлоор. Тэр болоогүй байвал, садаа болоогүй, төвөг болоогүй байвал, энэ бол би нөгөө одоо огт танихгүй байгаа тэр хүнээ би бас нэг хүндэлсэн болов гэж би бодож байна. А бас нэг юм нь юу вэ гэхээр, а одоо харьцаан дээрээ бид нэр одоо янз бүрийн одоо үгч гэдэг юм уу, үйлдэлч гэдэг юм уу, энэ өөрө бас хүндлэлийг одоо үйлдэлүүдийг гаргадаг юм болов гэж би бодож байна бас. Тэгээ харьцаан дээрээ одоо эцэг ихтэйгээ харьцаж байгаа харьцаа, танихгүй хүнтэйгээ харьцаж байгаа харьцаа, хамт олонтойгоо харьцаж байгаа харьцаа, энэ бүгд дээр энэ нөгөө яг яриад байгаа хүндлэл гэдэг юм маань өөрөө бас байхгүй бол хэдий чиний дургуй хүрхсэн байсан ч гэсэн хүндлэлийн энэ орон зайгаа ерөөсөө л алдаж болохгүй надад санагдаад байгаа хөөхгүй. Тэгэхэл юм бол чи тэр хүнд маш буруугаар ойлгогдно. Өөрсдийнхөө үзэл санаагаа, өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлэхэд төвөгтэй болж ирнэ. Би тэгжэл ойлгож байна. Тэг. Хайрын очроо ярьцсан учраас би бусдын л хэлэх гэж оролдлоо. Тэг. За. За тэгвэл надад ахад нэг асуулт байна. За. Одоо сүүлийн үед маш олон хүмүүс ингэж ярьж байгаа байхгүй юу? Сүүлийн үеийн залуучууд ахмад настай хүнийг хүндлэхээ болж хүний үг сонсгоо байсан гэж байна. Энэ тал дээр та хоёр үг гэж бодож байна. Би энэ тал дээр бол би бол айгүй тийм эсрэг байр суурьтай байдаг шүү дээ. Надад бол заавал тэр ахмад настай хүнийг сонсох албагүй санагддаг шүү дээ. Тэр хүн хүндлэх илэрхийлэлээ өөрөөр гаргаж иж болно шүү дээ. Тэр хүнтэй, тэр залуу хүнтэй санал нэгдэхгүй ч гэдэг юм уу, үзэл бодолтой нэгдэхгүй тэр ахмад хүн тулгарч байгаа ч гэдэг юм уу, тийм яриалах юм бол яах вэ? Тэр хүний ч зөв шүү дээ, сонсохгүй байгаа нь. Тэгэхээр энэ бол нэг хитрхийн нэг талыг барьсан. А дээрэс нь нэгдлийг барьсан хүндлэл тэр хүнээс нэхэд байгаа юм болов. Тэгвэл тэгж нэхэд байгаа хүн ч гэсэн тэр залуугаас хүндлэх хэрэгтэй шүү. Тэ сонсохгүй байгааг нь хүндлэх хэрэгтэй байхгүй. Энэ намайг сонсохгүй байж тэ гэдэг юм ээ. Би бол тэгж боддог. Хэрвээ одоо би нэг одоо 10 жилийн хүүхдэд ч гэдэг юм уу, лаг юм заах гац гэдэг юм уу, лаг юм хэлээ. Тэр намайг тооч сонсохгүй бол би шууд чи эсвэл Ахмад настай намайг ах хүнээ хүндэлсэнгүү гэж би л тэр хүн рүү уурлах чадахгүй. Тэ. Тэгтээ төвшөө өөрөө юу гэдгийг жоохон багтаа хэрэг энэ Ахмад хүмүүсийн үгийг сонсдог байсан бэ? Хэрэг хүндлэлтэй байсан байж. А би бол сонсдог байсан. А гэхдээ миний үе бол сонсохоос ч өөр аргагүй байсан юм чинь. Бид нар ч хүчээр сонсгодог байсан юм би чинь. Сонсчих гээл. Тэгээд би өөрийгөө боддог байсан хөөхгүй. А тэр хүн одоо жишээ нь энийг чи ингэж хийдгийг, тэр чин тэгж хийдгийг. Хэдий миний бодож байгаа юмтай зөрж байгаа ч гэсэн би бол сонсдог. А гэхдээ бол эргээгээд ань би бол өөрийнхөө үзэл бодлыг бол чөлөөтэй илэрхийлээ тарин аман дундуур алгадуулах үеч байсан. Нөгөө хүнийг шоконд оруулж исэн үеч байсан. Юу юм байна л да, энэ дээрүүд одоо бидний жоохон байдаг байхад нөгөө Ахмадын үг сонсгоод бид төр сонсох юм байдгүй байсан учраас Ахмад бидний үгийг сонс гэж одоо тоолдог байсан байна л да. Одоо нэрээ бодоод байсан чинь зөндөө олон контентууд байна. Одоо энэ подкаст зөндөө олон сонсох юм байна. Залуу үед бас сонсох юмтай байгаад учраас одоо нэг Ахмадын үгийг сонсох шаардлагагүй болсон байна шүү дээ. Ер нь бол тээ Аа за за окей. Бараг тэр хэлэх гээд байгаа хүнээс илүү их сонссон байгаа шүү тэр жаалчин. Тий. Яг л яаж ч сонголттой. Сонголт их сонсомоор тий. Юу сонсомоор нэгдэ би өөрөө сонсчихж байгаа учраас заавал би нэг өвөөгөө сонсчихсэн өвөөгийн найзыг сонсохтой ч бас чухал биш юм байна. Тий. Хм. Тийм байгаа. Тий төвшөө өөрөө ямар бодолтой байгаа юм? Би ингэж боддог байхгүй. Одоо анта яг одоо нөө Ахмад түүнийг хүндэлсэнгүү гэдэг дээр хоёр талтай байна. За. А нэгдүгürt энэ хоёр өөр цаг үеийн хүмүүсийн үжил бодлын зөрчил явагдаад байна гэж би боддог. Яг бол бидний хүмүүжүүд бол жишээ нь
надад нэг одоо надаас настай 50 гарц хүн ч юм уу те буруу ч хамаагүй юм хэлэхэд би бол чимээг сонсоод өнгөрөн шүү. Би тэр хүнд таны буруу муруу гэж хэлэхгүй. Наад үл миний өөрийн хүмүүжил тийм байхгүй. Би хүнийг би хүндлэхгүй, үзэл бодлыг хүндлэхгүй байлаг би тэр хүний насыг хүндлэнэ. А би тэрэнд эсэргүүцэх юм бол тэр хүн уурлах нь тодорхой болвол би зүгээр тэгэл чимээг сонсоод өнгөрөн. А гэхдээ одооны хүмүүсд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлдэг болсон. А санал нийлэхгүй бол шууд хэлчихэж байгаа байхгүй тэр хүний 50-тай байна уу, 40-тай байна уу, 30-тай байна уу, 60-тай байна уу хамаагүй. Үгүй үгүй би таны наадах чинь тэгж бодохгүй байна. Наадах чинь би л тэгмэргүй байна гэдэг. Ингэнгүй энэ нөгөө нэг тэр үеийн хүмүүс а одоо хүндлэхгүй байгаа юм шиг санагдаж байгаа юм болов уу гэж би бодоод байгаа юм. Тэгэд нэг юм хоёр өөр цаг үеийн хүмүүсийн зөрчил нөгөө нэг үзэл бодлын зөрчил, хүмүүжлийн зөрчил ингээд тэгэнгүүт одоо сүүлийн үед их ярьж байгаа юм нь залуучууд хүний үг сонсгоо болцсон. Гэхдээ яг л зөв тэргүүр бол би бүх нөгөө нэг одоо биднээс ахмад хүмүүс одоо буруу юм ярьдаг те хууч хүмүүжлтэй гэж хэлэхгүй байна л да. А зүгээр л залуучуудын нөгөө нэг цаг үеийн өөр болцсон болохоор намаг бодох юм бол миний дүү үе одоо миний дүүнэр миний доотлын үеийн залуучууд чимээгүй бол байдгүй болчихжээ. Дургүй бол дургуугаа хэлдэг болчих, тийм ээ. Хүсгүй бол хүсгүүгээ хэлдэг болчих. Жишээ нь Монголд байхад би нэг яг нэг удаа туршиж бодчихсон байхгүй. Би нэг зогсчихсэн чинь очрлоо зогсчихлоо нэг их чирээ. А тэр надаас нэг 10 гөр нас нэгч байсан баха. Надаас тэр ч асуусан байхгүй. Али миний дөө энийг чи нэг ингэж чадахгүй гэдээ яг юу болж ирсэн юу хийсэн би яг санахгүй. Зүгээр надаас нэг тийм сонголт асуусан байхгүй. Миний дөө чи энийг нэг ингэж чадахгүй гэдэг. Тэр чи асуулт өгөөстэй. Чи чадах уу чадахгүй юу? Би чадахгүй чадна илэн чадахгүй чадахгүйгээ хэлэх хэрэгтэй өстэй. Тэгтэн би яг хүмүүс дандаа тэгэж юм ий тэгж асуудаг болохоор би тэрийг баян бодож өгдөг байсан байхгүй. Тэгж аваад би тэр үн дээр хичээ би наадах чинь чадахгүй гэж хэлсэн байхгүй. Тэгсэн чи тэр хүн надад уурлсан байхгүй. Чи залуу хүүхэд гэж ямар сонио? Хүний өдөрт хэрэлдлээ гэд. Тэгтэн би тэрэгч дэлжсэн байхгүй. Тэр нэг л тохиолдол. Тэгтэн би тэрэгч дэлжсэн. Та надаас чадахгүй гэж асуусан. Би чадахгүй учраас чадахгүй л гэж хэллээ. Та юунд нь уурлсан юм бэ гэд. А тэрний оронд тэр ихч өөрөөр тэр их над тэр ирээд аль минут чи энийг ингэж та гэсэн бодвол шал өрөхгүй. Шууд тулгчж байгаа юм чи би тэхэр зур арга сонголтгүй болчихно. Тийм бэ. Надад сонголт өгчөөд би сонголтоо сонгонгүй тэр хүн уурлж байгаа байхгүй. Уурлахтаа чи ахмад настай хүний өөдөс хэрэлцээ гэж намагтаж байгаа. Өөрө чадахгүй чадахгүй юу гэсэн асуулт тавьчаад тэгээ би тэрнээс хойш энийг би бодож авдаг гэсэн байхгүй. Тэгээд би одоо бол энэ маш их харагдаж байна л да надад. А гэхдээ энэгүүр бол хүндлэл гэдэг дээр бол би ах настай хүнийг чи хөгшөө гэж дууцсан тухай юм уу яриаггүй л те зүгээр л үжил бодлын зөрчилдөө нэг ярьж байгаа. Хоёр өөр үеийн хүмүүжил одоо яг хоёр өөр үеийн хүмүүжил нэг цаг дээр тулчгуудаа дундаас нь гал гараад байгаа хөөхгүй. Жохон ахмад настай үн нь болохоор энэ сонсох хэрэгтэй гэсэн хүмүүжилтэй а нөгөөтгэн залуучууд нь болохоор би хүснээл юм гэсэн. Би дургуул бол би дургуу. Би өөрөө үжил бодлыг чөлөөтэй илэрхийлнэ. Ягаад гэвэл бид нар ч ардчилсан нийгэм одоо арчилсан систем манах шигчсэн үед төрсэн залуучууд ухаан орхосоо л арчлал дунд өссөн хүмүүс болохоор тийм маягтайч байдгийм үү? Эсвэл бол тийм ойлголттойч байдгийм үү? Тийм ээ. Тэгэхээр бид нар бол социализм төрчингүүтээ арчлал руу орчоод одоо яг үүндээ би бол боддог яг 30 гарч байгаа бидний үеийн залуучууд нэг юм сонирм нийгмийн юм нэг одоо золиос болсон гэдэг хэлчүүл бас арай хэцүүч болчих болов. Боловсруулын талбар дээр бид нар бол үнэндээ тоглоом болсон залуучууд шүү дээ. Бид нар цагаан толгойг Монгол өвчгээр цагаан толгойг үзэж эхлээд хоёрдугаар ангиасаа кирилл өвчгийг үзэж эхлээд тэгээд дараа нь радууг үзээд тэнгуутай ахлах ангид ороод ирсэн чинь англи хэл орчих. Тэгээд одоо бид нарт англи хэлж байхгүй, орс хэлж байхгүй. Тэгсэн мөртлөөсөө яг ярангууд аль алиг нь ярьчмаар ч юм шиг санагдаж байна. Яа ингээд танд үлдээгээ уулзсан юм шиг. Тэгэд ярихаар ярих. Тэгэхэд одоо шууд бол англи нь шууд англиар ярина.
Одоо залуучууд зүгээр интернетээс өөрсдөө англиас сурчиж штэ. Харин. Одоо Америкийн trap сонсоод trap-ос cash money гэж зүгээр тэрч ойлгож штэ залуучууд шууд. Тэр Gucci gang, Gucci gang. Тэ? Одоо тэр нөө ярианы хайланд хэргэлдэг. А тэгээ энэ дэр би ахад нэг юм хэлчих. Энэ бол энэ сэдвүүтэ хамаагүй зүгээр би од сайн ингээд яг энэ trap rap гэж ярьсан дэр нэг юм хэлчихмээр байгаа байхгүй. Сүүл үеийн залуучууд ярианы дундуура маш их англи үг хэлж ярьдаг. Та нар би ч бас нэг хэсэг тийж бодтгол байсан юм. Англиар ярих гэдэг бол зүгээр англиар яармаар гээд. Тэгсэн чинь чи цаг үеий л юм болцсон юм байна шүү дээ ер нь бодоод хаар. Тэ. А жишээ нь одоо анта бидний ярианд яг монгол үг шиг болцсон орс үгнүүд амар их байгаа байхгүй. Мо дурак миний дээр гэж. Тэ. Хөгшин залууг бүгдээрээ гэхдээ нэрийг орс үг хэлж байгаа гэж хинч ярихгүй байхгүй. Одоо ээж аав нь мо дурак минь гэж загнахад ээж аавын найз нь тэгж бодохгүй шүү. Энэ одоо худлаа монголоор ярьж чинь дундуур нэг орс үг хольж мөлж яриа л гээлээ. Тэ. Тэ дурак. Наадхан нэг тоочны хэлдэг энэ гэж. Харин тэ. Тоочны гэдэг үг тэ. Тэ. Ишүү цааш нь наадхаа яалтаа чи энэ төр гал ингээл. Тэ. Яг энэ тэр шиг л ахшиг байгаа англи үг. Аа. А гэхдээ бас зарим нь бас ихтэй тах шиг байгаа юм тэ. Тэ. Тэгсэн мөрлөөс нөгөө нэг тэр үед одоо социализмд нөгөө орсуудтай найз байсан болохоор орс мэрэгчлүүд их байсан толгойдоо Монголоос орс руу нөгөө хүмүүс мэрэгчл эзэмшчихсэн. Тэнгүүт тэр чинь нөгөө нэг Монгол төрөөд костюм бижиг хүмүүсцэн орсоор ярьдаг бол мод байсан ч юм уу тэ. Тэ. Тэрнтэй холбоотойгоор хүмүүс нөгөө нэг нутагшуулсан орс үгнүүд их байна л да. Тэр шиг одоо манайхан одоо орчин цагт нөгөө англи хэлийг их нутагшуулж ах шиг байна. Аа. Хамгийн наад чинь одоо ганцхан монгол гэдэг одоо хаасааг бро бро гэдэг үг болчихлоо шүү дээ одоо. Тэ? Юм ярихаар хей бро. Баян бро бро гэсэн чи одоо. Тэ? Эсвэл оо найс. Тэ. Оо найс гэх. Өөр юу вэ? Би бас нэг англи үг мэдчихсэн юм аа. Тэр үг нөгөө яг тэр үгөө хэлэн гутаа нь араас нөгөө монгол дагуур залгаа. Тэгээд яг монгол үг шиг ярьдаг нэг тийм англи үг ч байла та. Тэ. Тэр тал дээр би бас нэг тэгж хэлэх гэсэн юм аа баярлаа. За ойлголоо. За одоо ингээд юугээ подкастаа өндөрлөе гэж бодож байна. За цаг маань. Окей. Бид гурвын явж өгсөн үү? Тий, энэ удаагийн подкаст бол маш өргөн сэдвийг хүндсэн болоод ч тэрөө бидний өмнө хийжсэн подкастуудаас хамгийн урт боллоо. Хэдэн минут л ч вэ? Бараг 2 цаг уу? Гүг үгүй 2 цаг жари болоогүй. Цаг одоо 20 минут гарсан явж байна. Аа. Тий. Тэгээ одоо чи шинэ ингээд подкаст гэл ингээд бас гадаад үг ингээд орж англ хүссэн үсээгөө орж ирэхээсээр аргагүй болчихлоо шүү, тий. Тийм байна. Тий. Тий. Тэгэхээр чи одоо энийг ингээд монгол хэлнээ хөрвүүлэн бид нар бас ийм контент хий гэхээр бас ингээд хүмүүс юу вэ ингээд гайх жишээний, тий. Подкаст гэж хэлчихэнгүй ч айгүй ойлгомжтой болоод нэг бодлоор энэ айгүй тийм цаг хугацаа хэмнээтж байгаа юм шиг, тий. Нэг тийм л санагдчих байна. Тэгээд өнөөдрийн подкастыг энэ хүртэл сонссон та бүхэнд баярлалаа. Тэгээд бид гурвын яг хөндөж авсан гурвынгийн сэдв дээр нь та өөрийнхөө үзэл бодлыг хэлээрэй. Аа тэгээд манай төвшөөгийн подкаст бол ирчүүдэд зориулсан эмэгтэйчүүдэд чиглэгдсэн подкаст байдаг шүү гэдгийг төгсгөлд нь хэлмээр санагдчих байна. За. Тэгэхгүй бол бас эмэгтэйчүүд маань гомдоод идгийм байлээ. Энэ ч бас эмэгтэйчүүдсэн сонсдгийг шүү дээ гэдэг. Тэгээ яг үндэ болвол ирчүүдэд зориулсан. Ирчүүдэд зориулсан гэдэг маань ирчүүд сайн сонсож авах юм бол биднэрт тулгамдаад байгаа, биднэрт яг өнөөдөр асуудал болоод байгаа асуудлуудыг бид хэд ярьдаг юм аа. А тэгээ чиглэл нь юу вэ гэхэд эмгтээчүүдэд чиглэж ярьж байгаа юм аа. Яагаад вэ гэхээр эмгтээчүүд ирчүүдийг ойлгохын тулд ирчүүд юу хүсдэг юм бэ гэдгийг мэдэж авахын тулд энийг их сонсох юм бол та нарт бас илүү ач тустай. Тэг ирчүүд юу ярьдаг юм бэ гэдгийг мэдэж авахын тулд та нар бас чанар руу чиглэгдсэн байдаг юм аа гэдгийг хэлмээрээ. За ингэж дуусгах уу? Тэгье. За, тэгье. За, дараагийн подкастаар уулзъя. Баярлалаа. Баярлалаа.